Сайн мэцхэн үзэгч сонсогч уншигч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэнд бэлтгэн өргөдөг 100 асуулт нэвтрүүлгийг маань энэ өдрийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн зочноор Эрдэнэс Тав Тулгаа компани гүйцэтгэх захирал Гав Их Хөрөлцөн гэж оролцож байна. Сайн байна уу танд энэ өдрийн мэндийг хүргэе. Юуны өнөө бидний урилгыг хүлээн авч нэвтрүүлэх маань хүрэлцэн гэж оролцож байгаа танд маш их баярлж байна. За. Шинэ жил сайхан уу? Сайхан баярлж байна уу? Сайхан баярлж байна. Ер нь энэ жилийн шинэ жил бас өргөн их сайхан болж байгаа шиг байна. Юуны өмнө та гэр бүлийнхнээ танилцуулаач. За би эхнэр дөрөв хүүхдтэй хамт амьдардаг. За манай хоёр том хүү бүгднайд дардулсан сурдаг. Өрхийн өсвөрлийн сургуульд бас төрийн сургууль сурдаг л да. Тэгээ бас өөрсдийнхөө хэл сурах гэсэн сонирхол. Дээрээс нь би даах чадвар гээд энэ зүйлээр бас илүү анхаарал хандуулъя гээд өрсөдөө ч гэсэн сонирхолтой байсан учраас ингээ 2 жил суралцж байна. За манай баг бол цэцэрлэгт явдаг. За эхнэр маань хуваарь хөдөлмөр эрхэлдэг боловсролын салбарт ажилладаг юм байт. За би өөрөө Эрдэнэс Тав Тулгаа офцат компани гүйцэтгэх захирлын ажлыг 2000 одоо яг гүйцэтгэх захирлын ажилдаа бол 2018 оноос хойш. За энэ компанид бол 2007 оноос хойш энэ төсөлтөө цог өнөөдөр хүртэл явж байна. Хүн болгонд хэлэх дуртай үг гэдэг. Таны хувьд ямар үгийг хэлдэг юм болов? Ер нь бол сайн санааны үзүүрт гэж тос гэж нэг үг байдаг тийм ээ. Ер нь сайн санаад төлөвлөсөн зүйлээ хэрэгжүүлэхээр зориод явж яхад бол бүтггүй зүйл бол байхгүй. Тэгээд эзэн чинь бол заяа хийчихнэ гэдэг. Ер нь бол энэ афоризм талын үг, энэ философт бол би их дуртай. Өөрөө ч гэсэн бас үг зохиохыг боддог. Ер нь бодит амьдралаас би болсон одоо юу гэдгийг сурамжт байж болохоор үгнүүдийг бас хэлж залуучуудад бас зоригжуулж тийм урамжуулах хүрээнд бол бас их сонирхдаг миний одоо нэг салбарын нэг гэх юм уу да. Таны багта хүсэж мөрөөдсөн мэрэгжил ямар мэрэгжил байна? Би ч нөгөө экспортын гэр бүлд өссөн. Манай энэ бокс спортын олон улсын хэмжээний мастер хүн байсан. Тэгээд энэ маш олон шавнартай. Шавнар нас манай гэр орноор хэрж явдаг. Ер нь бол спортын хүмүүжлэр хүмүүдсэн ийм гэр бүлийн нэг гишүүн. За тийм учраас ер нь бол энэ төсөр хатуужил талдаа нилээ. Юу гэдэг нь олон төрлийн спортоор хичээлсэн те манай гэр бүл ягаад гэхээр одоо хичээлийн бус цагаар хүүхдүүдээ бүх төрлийн спорт секцэнд явуулах хэлбэрээр. Тэгэхээр би зүгээр бодохдоо ер нь цэргийн хүн болоё гэж их боддог байсан юм лээ. Одоо бодоод байхад мэдээж тухайн үед бол багш болно, жолооч болно гэж ярьдгүй мэрэгчл байгаагүй шүү дээ. Тэг ер нь бол цэргийн хүн болчвол нэг зэгцтэй хайтаахан болчих юм болоо. Тэгээд ер нь цэргийн талын цагдаа магдаач гэдэг нь тийм юм боддог байсан юм би л. За тийм ч ухраас бас биний одоо өөрөө хуйлч усна. Тэрний бас нэг холбоотой ч юм аа. Спортоор маш их хичээлж ирсэн гэж байна шүү дээ. Янз бүрийн яг нэг спортоор нэг учиргуу дагнжул олон жил хичээлээгүй. Хамгийн ихэр их юм бол ширээний теннисээр нэг 3 жил орчим хичээллээд тэрэндээ бас их дуртай болоод бас нэг улсын шинж чанартай ганц нэг тэмцээн хэмжээнд орж исэн тохиолдол би. Зөвхөн аа маань өөр спортын хүн байсан учраас нөгөө хичээлийн бос цагаар юу гэдэг нь бейтач хөгжих. За ингээд нөгөө би билдерийн хөгжил авах гэдэг утгаар нь манай Эрдэнэч өөрөө нөгөө спорт комплекстой бодсон шүү дээ тийм ээ. Одоо ч яг юм бүрэн хэмжээний бүх төрлийн спортын төрлүүдийг багтаасан комплекстой хот суурин бол байгуулагдаг үл явж байна. За тэгээд энэ бүх төрлийн бүхий спорт, сагс, волейбол, усан бассейн, бокс гэл ер нь бүгдэнд нь л нэг тодорхой их баг хугацаагаар явцсан. За сүүлд бол дагансан энэ ширээний теннисэрэг явсан юм уу да. Одоо цаг цав болд бол жоохон тренинг ширээний теннис өгчөн үү? Ер нь завлдахгүй мэнэ. Сүүлийн нэг 2 жил ерөөсө чадсангүй дээ. Ер нь боломжууд бол нэг сард 2-3 удаа бол тоглолцоод байдаг. Тоглолцоод байдаг юм жоохон дуртай. Спорт талдаа. Тэгээ болго яг юу контактны спорт бол бас жоохон хэцүү болчиход байгаа. Ер нь бас залуучуудтай ингээд энэ сакс макс тоглоно гэдэг бол одоо гимтгэс ахуулаад санаа бол их байгаа. Аль үжил тэр нэг саксны шийдэнд нь оролцсон л явж байгаа. А яг сачи бол одоо би хаа орхоо гэдэг шиг ер нь бол бас эрсдэлтэй болсон байлээ. Яг л сүүлийн үед энэ залуучууд спортоор хичээлдэгтэй бол бүр мэрэгжлийн төвчөнд хичээлдэг болчих. Энийн ч гэсэн тухайн үеийнхаа одоо бид нартэй харьцаа тоглох гэдэг бол хайлтсангүй өөр ойлголт болчих л тээ. Бухимд стрессийг ер нь яг тайлж байна. Хэр орж байна? Ер нь бухимд бол ажил хөдөлмөртэй холбоотой бол энэ ажил хийж байгаатай холбоотой л их гарах юм. Хаасайгүй. Яг нийгмийн бухимд гэж байна.
Гэхдээ нийгмийн бүхнлэгийг бол хайцсангүй хүн одоо нэг тийм ил гаргаад байдаг нь юу бол зөвхөн миний хамгийн их ажиглагддаг бол энэ өөрийн одоо ажил хөдөлмөрөө хийж явах тохиолдолд бол үнэхээр болохгүй бүтгүй зүйл бол зөндөө тохиолдоно. Хэлсээр байтал одоо ингээд цаг хугацаа хожигдуулсан, шат дамжлага бий болсон ил хийгээд одоо дорн хийгээд гаргаад ирчих юм ийм очно олон хоногор барьсан хорьсон гэдэг ийм нүү байдаг юм л та. Тэгээ энтэй холбоотой бол бүхэндх юм бол байна. Гэхдээ бүхэндлийн эзэнг хамгийн түрүүнд тодорхойлох ёстой. Тэгээ тэр үнтэйгээ шууд уулзах ёстой. Тэрнээс би одоо юу гэдэг гүйцэтгэх захирал байлаа гэдэг мэрэгчлэлийн асуудлыг араас өнгөрч болохгүй. Хилээд ойлгуулад үнэхээр хилээд ойлгохгүй бол дараа нь хариуцлах юм ярихаас оргохгүй. Тэгэхээр ер нь бол их бүхэмдэх тохиолдлууд байна. Ялангуяа энэ ажлын байртайгаа холбоотой. Тэгэхээр авдаг арга хэмжээ бол ерөөсөө шууд уулзаж тухайн одоо хариуцсан этгээдтэй бол шууд ярих, ойлгуулах. За тэр ажлын чадварыг нь одоо харах, имэл бодит байдлаар хийхгүй бол тэрний ардуур хийт юм бүхэндээ өөрийгөө ингээд хөндрүүлээд яваад тахвал цаад улсын ажилдаа бол хөрөлтөө л доо. Их л ажилтай юм шиг харагдах юм. Тэгэд өдрийн төлөвсөн ажлын хэрэг батж гэнэ. Ер нь бол ажлаа 7 хоногор төлөвлөн. Тэгээд 7 хоногор төлөвлөөд 7 хоногийнхаа ажлыг өдөр өдөрт нь хуваана. За тэгээд ер нь уулзалтын цаг бол энэ 2-р 4-р өдрөөс бусад үед бол алддаг юм да. 1-р өдөр бол үнэхээр төрийн байгууллагууд бүх шатанда ачаалттай байдаг. За 2-р өдөр бол нэлээд ажлуудыг бас амжуулна. Хурал зөвлөгөө, дотоод ажлуудыг амжуулна. За 3-р өдөр ер нь бол 3-р өдөр бол засаг дүртэй холбоотой шийдвэрүүд бас манах сүүлийн үед бол их орж байна. Тэгээд энэний бэлтгэл ажилгээд бас л ер нь нэг л ажил төлөвлөж болдгоо. За 4-р өдөрт бол хайцсан гуугайгүй энэ компани дотоод ажлууд нилээд их нуурдаг өдөр. За хамгийн ачаалттай өдөр бол 5-р өдөр байдаг. Ингээд ер нь ачаал тэгшүүр дээр ингээд өвчдөг. Ер нь голцоо хасан бүтэн цаг өдөр ажиллаж тарж байгаа. Ажлын цагаар ажлын өдрүүдээр уулзч чадаг уулзалтуудаа сунгаад хасан бүтэн цаг тавьчихдаг. Ер нь бол энэ бусад одоо юу гэдэг хагас юу гэдэг ажилд дэм болох хэмжээний уулзалт зөвлөгөөнүүд, хурлууд, за тэгээд нэг харах ёстой бичиг өрнөлт боловсруулсан танилцуулгуудыг бол ер нь хагас амт цаанд харах тохиолдол их бий. Тэгээд ер нь энгийн юм шиг болчихжилтэй. Ер нь хагас ам бол ер нь ажлын өдөр шиг л болсон юм байна. Урагшаа уурхаа хэрэг яах вэ? Долоо ер нь сардаа бол нэг 2 удаа очино. За зарим үед бол гинтийн ажил ачаалал ялангуяа энэ сарын сүүлч мүүлч тайлан төлөвлөгөөтэй холбоотой юм бол нэлээд шахуу ажиллана. За ер нь бол бас оны эхнэр нь бас нэлээд ажиллана. Манай уурхаа чи өөрөө тасралтгүй 24 цагийн уурхаа шүү дээ. Дунд нь ер нь нэг цаг л цагийн одоо хоолны зохион байгуулалтаар зогсоно. Бусад үед нь бүтэмж алдах, ирэх байхгүй. Тэгм ч бас тасралтгүй үйл ажиллагаатай учраас энэ төвдөр ч гэсэн тасралтгүй байхыг шаарддаг. Тэгээ эндээс байнгын бид чинь нэг өөрийн дотоод сүлжээгээрээ байнгын конференц колл гэж явчдаг ч гэсэн яг газар дээр нь очиж шийдэх асуудлууд бас их бий. Тэр бол заашгүй тэнд ажилт таардаг да. Таны хамгийн аз жаргалтай байсан уу? За миний оюутан нас юм уу да? Гэж боддیں۔ Ер нь бол оюутан байхдаас нэлээд идэвхтэй оюутан байсан. Би чинь энэ Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуульд хүсэж орсон хүүхэд юм байгаа. Их сургууль цэргийн алба хааж дуусчаад тэгээд Эрдэнэттэй очиод нэг жил орчим ажил хийгээд тэгээд манай өвөө одоо аавын ээжийн аав гэсэн үг. Ер нь бол энэ нэг сургууль сурах боломж байна. Эрдэнэтэд бол конкурст өгөөд бол олон удаа хүсэн л доо тэгээ бүтээгүй. Ер нь бол аймагаас ялангуяа энэ хууль мөлтэй холбоотой мэрэгжил авна гэдэг бол хэцүү шттэ. Ер нь бол өсөлтөө ихтэй байдаг. За өсөлтөөсөө гадна ер нь бол захиалгаар их авчдаг. Энийг бол бас нэг нөгөө тухайд ярьдаг л байсан. Одоо ч гэсэн цаг хугацааны ирэхээр минийх юм бол ярьж л байгаа. Одоо ч гэсэн бас тийм байгаа л юм байна. Энэ бол стергийн шалгалтаа хэдий сайн өгсөн ч гэсэн хүссэн сургууль авч чадсангүй гэдэг. Босролын орох маргаан бол хүний асуудлыг, хүний амьдралыг хамгийн чухал шийддэг мөчин мөртлөө, эгцэгтэй мөчин мөртлөө энийг бол бас шийдлээ олоогүй байх гэдэг бол бас нэг талаар харамсалтай. За ямар ч юм тэгээд ер нь өөрийгөө илэрхийлэх, ном унших, сонирхол их байсан. Тэгээд сургуульд орсон. За ороод ер нь бол эхний 2 жил их хичээсэн. Одоо манай багш нар бол хилдэг, манай захирлч хүртэл хилдэг ер нь бол маш их ном уншсан. Олон залуучууд байсны нэг. Тэр үед бол шатар тоглож ном их уншдаг байсан. Тэгээд тэр давлгаанд нь бас нэлээ өртсөн. Тэгээд нь бол энэ хуулийн чиглэлийн номыг үзсэн, барьсан юмнууд бол бас их бий. Тэгээд их дурлж орсон.
Тэгтээ дурсан хэдий ч гэсэн яг хуулийн чиглэлээр бол ажиллаагүй. Би Монгол улсын их сургуулийг 2001 онд төрийн захиргааны эрх зүйч мэргэжлээр төгссөн. За тэгтээ төрийн захиргааны эрх зүй гэдэг нь бол ер нь гэрээ эрх зүй талдаа илүү юм мэргэжсэн талдаа төгссөн юм уу та. За тэгээд оюутан байхдаа энэ худалдаачдын танхимд ажил хөдөлмөр давхар эрхлээ. Тэгээд оюутны байгууллага гэдэг нэг сурахын зэрэгцээ бие даан хөгжүүлэх одоо өөрийгөө одоо ур чадвараа сорих. За үе тэнгийн залуучуудтайгаа бас битгэлцэх барих энэ чиглэл рүү илүү одоо хөгжсөн. Ингээд нэг олон нийтийн байгууллага руу энэ амьдралын гараагаа бас шууд сурахын зэрэгцээ амьдралын гараа болгосон юм уу гэж боддог. Тэр бол үнэхээр цаг наргүй. Өөр хүч хөдлөмөр гаргасан. Хамгийн гол нь өөрөө дуртай зүтгэсэн юм жилүүд байсан болов уу гэж одоо шууд бодход тэгж төсөөлөгдөж байна. 10 жилээс илүү. Төрийн томоохон компани захирлын хувьд гадаа дотоод ер нь их олон хүмүүстэй уулзж байгаа шүү дээ. Ер нь хамгийн анх уулзж байгаа хүн ээ. Хүнтэй ингээ уулзахдаа та хаанаас нэгж тэр хүнийг ер нь харддаг уу? Миний харддаг юм бол ер нь тэр хүний бие авч явж байгаа байдал сэтгэл хөдлөлийн илүү хард юм. Мэдээж тэр хүн өөрийгөө илэрхийлж байгаа юм чинь ян зүрийн үзэл бодолтой, ян зүрийн хандлагатай, боловсролын төвшин, тэгээд тэр хүний сонирхол юу байх вэ гэдээ олон юм илэрхийлэгдэн л дээ. Ямар ч сан тэр хүний бие авч явж байгаа байдлыг байдал хамгийн дөрөнд надад тусдээ. Одоо санал дээр суухаас ахуулаад өөрийгөө илэрхийлж байгаа байдал тийм ээ. Асуудын гүн рүү орж байгаа гэдэг тэр хандлага их чухал. За мэдээж хүн харьцчлага юм чи нүдэндээ хараал ингээл ойлголцох хичээл л дээ тэр бол. А тэгтээ тэр хүний өөрийн одоо асуудалтай автуулж байгаа хандлага нь илүү анхаарал татдаг юм. Ер нь тийм даруухан одоо тийм юу гэдэг нэг тийм төлгөөхөн ч гэдэг юм тийм хүмүүс их бий. Ялангуяа энэ гадны олон жил үйл ажиллагаа явуулсан олон жижиг том улсууд дээр очоод энэ ашигт малтмын чиглэлээр зөвлөгөө өгсөн. Тэгээд нөгөө нөхдүүдээ автуулдаг ийм одоо зөвлөхүүд маш олон бий. Ягаад гэвэл бид нар та сүүлийн бараг 8 сар дан гадны зөвлөхүүдтэй ажиллаж байна. Эдмэн юу бодож байгаа гэдэг бол хамгийн чухал. Ер нь жижиг буруу орон тэр дундаа энэ байгалийн баялаг ашигт малтмал ихтэй улс орнуудтай маш харилцдаг. Тэнд очиж зөвлөгөө өгдөг. Сайн талаас нь ч өгдөг, буруу талаас нь ч өгдөг. Нөгөө талд нь ч бас нэг зөвлөх байж байгаа. Тэр зөвлөхүүд хоорондоо нэг юм мэднэ. Бид л одоо гараад энэ ийм хүн, энэ тийм бизнесмен гэж мэддэг шиг тэд нар хоорондоо нэг юм мэдчих л байгаа юм. Тийм учраас тэр эдийн хамтын одоо тэр нэг орчин хандлага дээрээс нь тэр нэг ажиллаж байгаа арга барилуд их чухал. Тэр тэрэнд нь автахгүй байх хэвээр, тэрэнд нь өртөхгүй байх хэвээр. Өөрийн гэсэн бодол, үзэл баримтлал одоо концепттэй тэрийгэ тулгах ийм ажлын шаардлагууд их байдаг учраас ер нь тэр байдлаас илүү ханддаг болов. Тэгэж тэр хувь хүний дотроо одоо юу гэдэг нь ямар хүсэл тэмүүлэлтэй байх гэхээс илүү тэр багийн тоглолт бол чухал. Одоо л ялангуяа энэ хилцээр үед бол ер нь тийм зүйлс дээр илүү анхаарал төвлөрч байгаа. Энэ хөвлөл хэлхэлийн асуудлыг ер нь та яаж харддаг вэ? Ер нь зохион байгуулалттайгаар ашиг сонирхлын зөрчил бий болгож үүсгээд тэрэн дээрээсээ урчил бэлтгэсэн тэр ажлууд дээрээ бусад одоо сонирхол бүхий этгээдүүдийг оруулж ирж шахалт үзүүлэх хэлбэрээр одоо тодорхой хэмжээний мөнгөн одоо юу гэдэг нь тоо бүхүү хөрөнгө бий болгож тэрийгэ шахаж авах хэлбэрийг юм уу гэж би ерөнхийдөө би нэг ер нь бол өөрөө энэ философийн чиглэлийн юмдууд их сонирхт юм л та. Ер нь бол яг хүний бид бол нүцгэн ирээл нүцгэн буцаал явна шүү дээ тийм үү. Агуулгын хувьд л ерөөсөө тэр л واخхой зохион байгуулалттай л хийж байгаа зүйл. Тэрнээс нэг зүгээр гүйж очиод өртөөл тий гинт байжсэн чинь ажил нь бүтээл тэр нь одоо эргээ харсан чинь авилах юм шиг болцсон байна гэдэг бол энэ бол одоо юу гэдэг гинэн материализм багхгүй. Тэрээр ашиг сонирхлыг анханасаа бий болгож зориулттай зохион байгуулалтаар хийж байгаа үйлдэл энэ бол. Өөртөө илүү орлого ашиг бий болгохын тулд хийж байгаа санаатай үйлдэлүүдийг л гэж хэлж байгаа юм. Санаатай үйлдэл. Яавал жоон багсгүй. Ер нь бол энэ сэтгэлгээний хандлагыг ер нь өөрчлөх ёстой, хуйлыг чангадах ёстой гэдэг нь үнэн. Хуйлыг бол ер нь маш чангадах хэрэгтэй. Энэ ашиг сонирхлын тухай хууль, ашиг сонирхол бүхий өртөгч өндөр болцшгүй альбом тушаалын жагсаалт гэдэг ийм зүйлүүдийг бол гаргаад байгаа юм. Энэ бол хийх ёстой зүйл. А тэгвэл энд өртөөгүй байгаа, ороогүй байгаа зүйлүүд бол зөндөө бий. Ялангуяа энэ төрийн өндөр альбом тушаалтууд авилгад өртөх
өндөр эрсдэл бүхий албан тушаалтнуудын чагсалтыг гаргах хэрэгтэй. Гаргаж яаж энэ дээрээсээ энэ хүмүүсээ яаж энэ авилгалаас ангид байлгахгүй а энэ хэмжээний санхүүгийн харилцаанд орж байгаа хүмүүсийг энэ хэмжээний санхүүгийн одоо эрсдлээс яаж урьдчилан сэргийлэх үү гэдэг зүйлүүд юу гэсэн хийхдэггүй яваад байгаа юм. Яваад байгаа. Авдаг цалин хэвээрээ а хийж байгаа гүйлгээ харилцаа томроод идэг. Тэрийг байдаг хяналт ерөөхдөө хардлагаар л яваад идэг. Энэ дээрээс ер нь цаашдын тодорхой энэ ирэмт стратегиудыг бий болгоод энэс төр өөрөө тэр орчинд орсон албан тушаалтнуудаа эрсдлээс хамгаалах ямар боломжууд байна гэдэг судал хэрэгтэй. А нөгөө талаар энэ авилга дүртэд байгаа энэ байцагтаад байгаа энэ хүмүүсийн энэ тоо статистик харахад дандаа багш нар болцоо айгүйх яваад байгаа юм. Тэр шин баг хэмжээний энэ авилгалын шинжтэй гэмтэргүүд гэдэг юм уу? Авилгалын шинжтэй сэтэлтэй энэ юмнууд маш их яваад байгаа. Англиагийн уучраас ерөөсө багш л бол хүүхдүүдээсээ нэг шинжилэр ч гэдэг юм уу? Ямар нэгэн айдлаар одоо мөнгө нэгсэн нэхээгүү авсан аваагүй миний хүүхд авч өгсөн өө гэдэг ийм нөгөө хүч тарамдаж хөөцөлдөх энэ авилгалын шинжтэй жижиг гэмтэргүүд гэдэг юм уу? Энэ зүйлүүд бол маш их төгөөмөл байна. А яг бодтоо нөгөө нэг томчуудаа барьж чадахгүй байх нөгөө л чадахгүй байгаа юмнууд байгаа ажиглаад байгаа. Тэгэхээр энийг бол жоохон системчлээд бас манай хууль эрх зүйн хувьд бас болсрангуй болоогүй байна. Дахиад илүү болсрангуй болгож нэгтэлж энийг ерөөхдөө эрсдэлтаас нь бас харж үзэх хэрэгтэй юм болоо гэдэг юмнууд агаад байгаа. Энэ шүүгчдийн асуудал бас яригадаад өндөр цалинтай байх хэрэгтэй гэдэг. Хэдийн хэмжээний одоо шийдэж байгаа шүүхийнх нь хил юу хэргийнх нь мөнгөн дүн авч байгаа цалинтай харьцуулахад ямар байна гэж харахаар бас ондоол болоод байгаа юм. Тэгэхээр энэ дээр бас нэг реформ шинжтэй ганц нэг эрх зүйн шинтгэлүүд хийх хэрэгтэй юм болоо, санкц чангаруулах хэрэгтэй юм болоо гэдэг ийм юм бол бас нэлээд ажиглагдаж байгаа. Одоо танд үлгэр дуурайлал авмаар ямар сайхан юм бэ? А тэгээд манай ахмадууд тэгээд ялангуяа энэ урлаг соёлынхан олон хүн бий дээ. Тэр дундаа би Жансан Нуруугаа гэх маш хөндлөж явдیں۔ Энэ үний хийсэн хэд хэдэн симфони тэгээ олон улсад гарцсан байдал, хүлэн зөвшөөрөгдсөн байдал, ялангуяа энэ олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн одоо нэг шинжээч нар гэдэг юм уу тэгээ урлагийнхны дунд бол хүлэн зөвшөөрөгдсөн байдал бол хөдөлшгүй мүлээ. Энэ үний хийсэн. Энэ бол бодит өөрөө түүх бүтээл явж байгаа байхгүй юу? Энэ хүн бол одоо амьд сэрүүн бидэрт алхаа явж байна. Энэ бол миний одоо хамгийн хүндэлж харилж явдаг хүн. Энэ бол одоо өөр харьцуулаад авах юм бол баг байхгүй юм. Эмэгтэй хүний ямар зан чанар танд их таалагддаг вэ? Энэ эмэгтэй эрэгтэй гэдэг ахгүйгээр ер нь хүний одоо өөрийнх нь байгаагаар байх шиг сайхан юм бол байхгүй. За миний бас амьдралдаа барьж явдаг зарчмуудын нэг хичээж явдаг. Гэтэ мэдээж яг 10 жил байсан шигэ байна ч гэж юу ах вэ? Тэр үед бол ямар хэмжээний төвшөлт төлөвшл олцсон байлаа бол цэрлийн төвшин ямар байсан амьдрал үзсэн он цаг хугацааг л зөндөөл юм өөрчлөн штэ хүнийг. Гэхдээ ер нь бол аль болох байгаараа байгаад тухайн хүнөөсөө яаж харьцчихсан харьцдагаараа харьцаад энгийн байхыг маш хичээдэг. За ингэч ч бас хичээж яваа. Ер нь бол зүтгэж яваа. Тэгээд нэг тэр болгон нэг учир зүггүй ингээд нэг юм төрөл арилцсан юм шиг өөрчлөгдөв юм болов уу гэж өөрөө боддог. Ялангуяа энэ 10 жилийнхэн та төгсөгчддөг их уулздаг. Уулзаад ярихаар үгүй ингээд нэг яг л тэр үеийн нэг зан ааш зүйлүүд бас ингэ цухалцаад байна шүү гэж яриад ахыг бодвол бас нэг учир зүггүй арсын хуулаад авцсан юм шиг гэж өөрчлөгдөв юм шиг байгаа юм. За энэ бол өөрөө хичээсний үр дүн биз. За нөгөө талаар хүн яг өөрийнхөө дотоод бодсон зүйлээ яг тэр бодсон хандлагаараа илэрхийлээд үзэл бодлоо яриад асуудал үед асуудлаа танилцуулаад явах шиг сайхан юм байхгүй. Тэгтэл нэг хитрхи ухаантай болох гэж юм уу хитрхи одоо муу санаатай хүн болох гэж юм эсвэл хитрхи ишин мэддэг хүн болох гэж хичээгээд тэрэндээ бүдрээд өөрийгөө харагдуулахгүй нөгөө би хүний сэтгэл хөөрөл хандлагыг хардаг гэсэн шүү дээ. Эндээс олж маш их хүн тийм хаагдмал бүрхэг байдаг. Тэгэд энэ юу нугаад байгаа ямар нэг юм байна цааталт нь эсвэл энэ өөрөө хийгээг байна. Эсвэл энэ ажлаа хийдэг хүн байна гэдэг ингээд нэг өөрийг хөнхөн дүгнүүлэх нь зүйлүүд бас тэндээр харагдаад идэх юм болов уу. Тэгэхээр ер нь байгаагаараа юу бодсон бодлоо шууд л хэлж яах. Тэр нэг сандарнуу өөрийгөө илэрхийлэх чадваргүй байна юм уу гэж тэ. Тэгэхэд нөгөө хүн тэрийг байгаагаар нь хүлээж авах гэж бодож байгаа тохиолдолд харилцаад ойлголцоход бол цаг хугацаа маш хэмнэн. А дээрэс нь үр дүн илүү гарах юм болов. Гарсаач ирсэн тэ. Түрүүн та их сургуульд суралцж байх үе маань амьдралын маань хамгийн ажиглалтай үе байсан байна гэж тийм ээ. Сургууль суралцж байх үе хамгийн санаанаас гарддаггүй тийм дурсамжтай ямар сайхан зүйл тохиолдож байд. Одоо хүртэл дурсаж
сурна гэдэг чи өөрөө бас тодорхой хариуцлага хүлээсэн явж байгаа. Эцгийнхээ өмнө сургалтын төлбөрөөс ахуулаад гэр бүлийн амьдрал ямар вэ? Учир зүггүй нэг тийм ингээд шууд гаргаж чи сургалтын төлбөр нь хаачихлаа тийм ээ. Тэгээд би яха худалдаа ажлын танхимд энэ тэмбэрл дарга сая их хурлын гишүүнээр байжсэн тийм ээ. Тэмбэрл дарга дээр ах энэ яг энэ офишиал ажил цагтаа хугацаатаа бүртгэлтэй явдаг энэ ажил юу гэдэг гэдгийг очиж мэдсэн юм байна. Тухайн үед агенда 21 гээд доктортой хөгжлийн үндэсний хөтөлбөр боловсруулагдаж исэн үе. Тэгээ энэ үед яг одоо эдийн засаг, нийгэм за байгаль орчин гэдэг гурван төрлийн одоо тулгын гурван чулуун дээр яг нийгмийн харилцаатай холбоотой энэ бодлогын бичгээрэн дээр сууж исэн. Тэгээ дөнгөж 3 дугаар хүсээ оюутанч байсан. Тэгтээ бас нэлээ бас юм уншаад харцсан гэж өөргөө ойлгодог байсан үе. Тэгээ энэ үед бас таарсан. Тэгээд юм бичиж боловсруулах, төвлөрж унших тэрийг бас өөрөө буцаж боловсруулж гаргаад тэрийгэ чанарын төвшөнд төрсөн, стандартын төвшөнд төрсөн одоо бичиг баримт болгож гарах төвшний ажлыг бол би тэндээс сурсан. Олон ч удаа олон шүн нойргүй ансан. А тэгээд олон ч тэр бичигээрд уруулсан да нүдэн дээр ингээд ийм юм хийхгүй ээ. Нэг л хий байгаад байдаг. Амжилч өөрөө бодит риш шүү гэдгийг ойлгуулж өгсөн л дээ. Тэгэхэд анхны цалингаа аваад тэгээд тэрийг өөрөө сургалтын төлбөрөөр хийгээд а тэрийг бас ээжтэй хилээд аавтай хилээд явж исэн бол миний одоо хамгийн гоё үйлдэлтэй бүр ингээд хүн тисч чаддгүй мэлээ. Тэгээд надад өгцөн. Тэр оройч байсан бүр долоо молоо өнгөрцөн байсан. Тэгээд нөгөөх нь хийгдээд байсныг ч хэлэхгүй. Тэгээд тэр оройч юм ингээд тисэн ядаа бараг 1-2 цаг ажилд нухлуулж жаад гүйж гараад уцтаад ингээд хэлжсэн. Тэр бол ер нь их мартагддгүй надад. Ингээд л ер нь амьдралд хүрчлээ шүү дээ. Ингээд төлбөрөө олдог болчлоо. Үүнээс цааш бас олон зүйл өөрчлөгдөнө гэдгийг бас тухайд мэдэрч ирсэн юм уу? Ямар ч хэлсэн л ээж аваагаа их баярлуулж ирсэн гэж ойлгодог. Тэгэхээр амласандаа хүрдэг захирал вэ? Ер нь хүрхийг хичээнэ. Мэдээж эн чин систем юм шүү дээ. Зөвхөн гаа ууй гэдэг хувь хүн төлөвлөөд явж байгаа зүйл биш. Бүхлөт нэгжүүд ажиллаж байна, хилцүүд ажиллаж байна, газрууд ажиллаж байна, хариуцсан бодлогын дэд захирлууд нь байж байна, төлөөлөл өдөртөх зүйл байна. За тэрийг манай аж үйлдвэрийн бодлого гэж байна, уулуурхаа хүндэлтрийн яам гэдэг энэ бүх зүйл орж ирсэн төлөвлөсөн ажлууд явагддаг учраас цагтаа хугацаатай хэрэгжих тодорхой минимал одоо проценттай ингэж явагдаг. Тэрнийхэн дагуу явж байгаа. За энэ 19 оны үед бол бид төлөвлөгөөгөө бүр хангаад явж байна. За энэ бол амлалтандаа хүрж байгаа одоо энэ зорьсон ажлын үзүүлэлт тийм үү. За хувь хүний хувьд л ер нь одоо амлалтчул ер нь хэрэгжүүлэх гэдэг том хүсэл тэмүүлэл би ер нь тэнд бас их санаа зовж тэрэн дээрээ бас нэг нойргүй хонох юм тийм тохиолдол олон би жижиг гэхгүйгээр заримдаа бас нэг бодцсон юм байна. Нэр худлаа илчлэдэг гэж бодох үед бол байдаг. Тэрийг аль болох амжуулахын төлөө явна. За тэгвэл энэ бол хувь хүн бай энэ ажлыг хийж байгаа бай энэ хувийн цэвэр хариуцлах асуудал байдаг учраас энд бол хариуцлагатай хандахыг хичээдэг. Тэрнийх тэгж олон хүнд худлаа хилээд олон хүний одоо юу гэдэг одоо хараал зүхлийг хүрсэн юм бол одоогоор алга. Би өөрөө ч гэсэн одоо маш их хэмжиж үздэг, маш их судалж үздэг, маш их тодруулж үздэг. Тэгээ энэ дундаас ер нь баримжаатай юм болов уу гэж харддаг. Хамгийн сайхан баяр ямар баяр вэ? Ер нь наадам шүү дээ. 100 их туртай. Ер нь бол 100 тэгээд л Монгол хүний хувьд бас сайхан налгар те. Ер нь бол бас бодол санаа ч гэсэн их тэнүүн байдаг, их атайх штэ юм бол. Хэр сайн ав байна. Ер нь боломж ав штэ. Гэр бүлийнхээ цаг зарцуулж байна. За ер нь бодсны хэмжээнд бол тэгж бол одоо ийм хэмжээний ачаалттай ажил хийж байгаа учраас тэр болгон бас чаддгүй гэж магадгүй. Дайлуулах цаг зарцуулахыг хичээдэг. Хүүхдүүдтэйгээ зов байхыг хичээдэг. За ер нь бол гэр бүл гэдэг бол маш чухал шттэ. Ер нь бол миний одоо ажлынс өмнө нэг номерийн асуудал. Тэндээс би ирч хүч авдаг. Би тэндээс энерги сэнгэлдэг. За сэтгэл санаа унсан ч гэдэг юм уу ажил тэр болгон бүтэмжгүй болсон тохиолдлууд байдаг. Тэр тохиолдол маш их гэрлүгөө яардаг. Ийм л хүн уртан ч гэсэн ийм л байсан. 2-3 хоногийн дараа хүүхэд бүрийн хүслэн хүсэн хүлээдэг. Шинэ жилийн баяр онцолтой ерөн онцлогдох юм чи гэр бүлтэй яаж мөрөлдөг вэ? Хүүхдүүд бага байхад ч л яг хөө тэгэл ер нь яг онц солигдох мөчт нэг шампанс, мампанс тэгэл хүүхдүүд бас ундаа мундаа
хоолунд гээл ингээл цуг гарыг гээл их боддог. Ер нь үтгээл унтаал өнгөрдөг шүү дээ. Ийчсэн баг бахтаал тийм л зү. Одоо бол харин хүүхдүүд хайцсангуу том болцсон. Ер нь бол оныг цуг үдчдэг. За сүүлийн 2 жил бол манай нөх 2 том байхгүй байгаа учраас бид л бас гэр бүлийнхээ хэмжээнд ер нь оныг цуг яг тэр он солигдох мөчийг цуг бөөнөрөө одоо бас инээж хөөрөөд ингээд өнгөрхийг хичээдэг. Энэ бол манай эрдэнчүүдийн бас нэг том зарчим юм уу да. Ер нь бас манай гэр бүл ч гэсэн тийм байсан. Орсууд их байсан. Манай эрдэнч одоо 16-7 орны мэрэгчлүүд ирсэн. 21 аймаг бүх одоо төв суурин газраас ирсэн илгээлтийн эзний хөдөлмөрчдийн уурхачтай очиуд. Тэгэхээр ер нь Европын соёл маш их хөгжсөн. Маш их Европын баярууд их тэмдэглэдэг. Тэр одоо 3 сарын 8 энтергээл ингээл одоо шинэ жил мэн жилийг бол бүр өргөн тэмдэглэдэг. Тэр энэ манай ихнэрч их бас эрдэнтэй хүн. Тэгээд энэ одоо химнэл темп маань бас байгаа юм болоо. Энийг бас хүүхдүүдтэй үлдээч гээд он солигдох тэр мөчд заавал байх хэвээр, унтаагүй байх хэвээр гэдэг нэг тийм зарчим тавиад л яваад байдаг. Тэгээд тэр бол бас хоор мөч шүү дээ. Ер нь яаж ч явж байгаа л нэг уул ургатал холбогдож байгаа юм. Хүүхднээс эрдэнтэй дөнгөрсөн. Тэ. Одоо уулаа том уулсан камераа захирч. Ер нь энэ дэлхийн ирээдүйн хөгжилд уул ургаан салбар ямар шоу байх вэ гэж харддаг та. Уул ургаан салбар тодорхой байр суурьтай байх нь тодорхой. Гэхдээ яг өнөөдөр шиг зөнгөлөх байр суурьтай тэр удаан яваад байхгүй болов. Ялангуяа энэ одоо миний хариуцж байгаа энэ нүүрсний салбар бол эрчимтэй хөгжиж байна. Нүүрснээс ихэд 150-аас 170 орчим төрлийн эцсийн бүтээгдэхүүн гардаг. Японд одоо чихэр хүртэл биш шүү дээ. Ер нь инженеэр хэлгээд одоо Монголч гэсэн нүүрсний имгээл байдаг шүү дээ, тийм ээ. Энэ бол нүүрснээс их сурулж авсан бүтээгдэхүүн мөн үгүй мөн шүү дээ. Тэгэхээр эцсийн бүтээгдэхүүн болгох, эндээс нефт босруулах, бүр тэгж ярих юм бол одоо төрөл бүрийн хувц мувц юм төрлийн зүйл хийх хүртэл юмнууд байгаа. Тэгэхээр ер нь эцсийн бүтээгдэхүүн хүртлээр өнөөдөр шинжилээд судлаад гаргацсан юм чинь энийг цаашид энэ их хэмжээний объемоор хэрэглэх юм уугүй юм уу гэдэг дээр бид нар бас том асуултын тэмдэг тавьж хагаад хариулт хайхын зүй ясны асуудал. Ийм ч учраас би манай хамт олон энэ 2019 онд маш олон эрдэм шинжилгээний байгууллагуудтай санамжтай ажиллаж байна. Одоо шинжилгээ ухааны академи, хими үрэлэн, шинжилгээ ухааны технологи их сургууль, Монгол улсын их сургууль гээд эдгээр сургуулиудын энэ хим шинжилгээ ухааны технологийн чиглэлийн эцсийн бүтээгдэхүүн босруулах тал дээр энэ эрдэмтэн судлаачдыг хөгжүүлэх, энэ эрдэмтдийн багуудыг дэмжих ажил дээр илүү анхаарал хандуулж байгаа. Япон, Солонгос, одоо Европын холбоо, одоо Канада, Америк тэнд нүүрсээс ямар эцсийн бүтээгдэхүүн гарч байна. Тэр тусмаа коксч нүүрснээс. Одоо ч манайх hard coking coal одоо хагас бас эрчим хүчний нүүрс гэсэн гурван төрлийн нүүрс гарч байна. Тэгэхээр энэ яг хард одоо кокс хатуу коксч нүүрснээс ямар бүтээгдэхүүн гарах юм? Зөөлөнгөөс нь юу гарах юм? Эрчим хүчнээс нь яаж гарах? Эрчим хүчээ яаж ашиглах юм? Одоо 18 оны 8 сарын 26-нд бид эрч зөвлөгийн мэрэгжлийн зөвлөөр батлуулсан 8 тэрбум тонн нүүрс байна. Одоо энэ жорк стандартч шилжүүлж байна. 8 тэрбум тонныг тэр чигээр нь ашиглах юм уу гэдэг чи өөр асуулт болчиход байгаа байхгүй. Заавал тэгж байгаль орчныг сүйтгэж тэрийг авах шаардлага байна уу? Цохох хэсгийн аваад тэрийг нэцсийн бүтээгдэхүүн болгож цаашиж маш том үйлдвэрлэлийн хэрэгсэл болгох түүхий эдийн бүтээгдэхүүн болох боломж байна уу гэдэг дээр илүү анхаарч эрдэмжлэгээ судалгаа тал руу явж байна. За дэлхийн чиг хандлага бол мэдээж мэдээлэл технологид суурилсан хөгжил эрчимтэй явж байна. Өглөө босоод бидрийг унтаад өглөө босоод ирэхэд мэдээлэл технологийн салбарын нэг шин зүйл нэгдэж байна. Тэр бол биднэрт тэр болгон ирэхгүй байгаа ч гэсэн маш олон одоо цогуудаар ирж байгаа учраас бид нар алийг авах уу, алийг авахгүй гэдэг нь хэрэглэнээс нь шалтгаалаад хязгаарлагдаад яваад байгаа хэрэг. Яг тэр дотор ороод судлаад үзэж байгаа хүмүүс байна уу гэвэл байна. Ялангуяа энэ монголчууд интэгчүүд мэдээлэл технологиор их явдаг. Тэгвэл монголчууд сүлүүд их явдаг болчлоо. Одоо Microsoft гэдэг компани одоо энэ софтвер талд нь Монголын хэд хэдэн том судлаачид, мэрэгчлэтнүүд тэнд маш олон жил ажиллалаа шүү дээ. Бид бол тэрийг ашиглахгүй байна. Мэдээлэл бидэнд байна. Хоорондоо холбогдоод Америкт ямар байна, Монголд ямар байна гэж ярьж байгаа боловч наад яг шинжилгээ ухааны нээлтүүд нь яаж мэдээлэл технологи хаашаа явах нь гэдгийг бол бас судлахгүй байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол хитрхи хөдөөм байгаар хөгжөөд яваад байгаа юм. Тэгэхээр энэ мэдээллийн технологи салбарыг орж ирэхэд энд бэлэн байхын тулд мэдээллийн технологийн төвдөө маш яралтай хөгжүүлэхгүй болохгүй юм байна. Энийгээ дагаад
бидэнд ямар бүтээгдэхүүн байна, нүрс байна, зис байна, алт байна. Энийг яаж эцсийн бүтээгдэхүүн болгох вэ? Болгохгүй маягт энийг ядаж хагас болцруулсан бүтээгдэхүүн болгоод тэрийг нь тодорхой хугацаанд одоо нэг хадглаа дараа нь ашигладаг юм ийм нэг томоохон технологийн суурилсан шийдлүүдийг одоогийн байгаа баялагтай уялдуулж бодлого бодох цаг нь болцсон юм болов уу гэж харж байгаа. Шүүмжлэлийг хэрэг хүлээж авч байна. Ер нь авна. Авна. Гэтэ хайцангу би нөгөө өөрөө нээлттэй хүн. Тэгм учраас ямар асуудал байна? Асуудал байвал хэлчих. Битгий ингээд тойроод цаг идээд хугацаа халаад ажил унгаагаад аргашин татаад байна. Хэлчих гэдэг ийм одоо шаардлагууд их тавьдаг учраас шүүмжлэлч байноу ямар нэгэн байдлаар асуудал бол манай ажилчид тэр нэг үе шатны хялгаахгүйгээр ярьчихэд идэг байх. Ямар ч үнсэлтгүй шүүмжлүүд буюу одоо гүтгэлгийн шинжтэй юмнууд бол явдаг. Энийг одоо шүүмжлэл гэж хэлэх юм уу? Хийгээгүй зүйлээ хийлгэсэн болоод бодоогүй зүйлийг бодуулцсан болдог ийм зүйлүүд бол одоо энэ сошиал орчин хөгжсөн үед бол их явж байгаа л та. Тэгээд тэр болгонд гараад би энэ чинь ингээгүй штэ гэд байхаар одоо өөрөө бэлэнч биш юм шиг. Гэхдээ би ингээгүй юмаа би заавал ингэх шаардлага байгаа мó. Би хийгээгүй бодоочгүй юмаа миний өмнөө цохоогоод бичсэн байхад би бодцсон юм шиг очиж ярих шаардлага байна уу гэд ингээд тэр шахах бол зөндөө би. А тоохгүй яваад хахаар хийцэн юм шиг болох гэж байгаа юм шиг. Тэгэхээр нэг мэдээллийн үнэн зөв байдал буюу адил тэгш мэдээлэлээр хангахдах байдал дээр илүү анхаарал хандуулах ёстой гэдэг ийм байр суурин дээрээс бол ажиллаач гэсэн эхлүүлж исэн. 18 онд 4 сар би энэ ажлыг авсан шүү дээ. Тэгээд энэ 1072 мэдээллийн төв, за дээрэс нь хил мэдээллийн хилц, за тэгээд удирдал бол сар болгон, үгүй хагас жил болгон компани одоо дотор болж байгаа ажил амжилт алдаа дутагдлыг ярьдаг болсон. Хевлийнхэнтэй нэгдтэй болох гэж оролцсон. За энэ мэнь бас үр дүнгөө өгсөн бах, өгсөн бах. Манай компаниг хаа нугаг мэддэггүй байсан. Одоо харин хинтэн харьцах уу энээс ийм мэдээлэл авах, тэрнээс мэдээлэл авах гэдэг болсон байна. Тэгээд ямар ч мэдээллийн нээлттэй байдал бий болж байна. Тэр энийг гүтгэлэг, шүүмжлэл, бодит ажлын шүүмжлэл гэдэг 3 хуваачиж болох юм байна. Шүүмжлэлийг бол хувийн асуудал дээр ч гэсэн бас юу гэдэг алдаатай үйлдэл бас гаргадаг л ихгүй. Тэрийг ирээд шүүмжилж явуулвал эрүүлэр хүлээж авах хэрэгтэй чинь. Гэхдээ хүн илүү ирж шүүмжлэхээс илүү би өөрөө нэхэд авчт юм уу? Ер нь илүү нэхэ авчдаг. Таны аав ээжийн захиж хэлж өгсөн сургаал бас хамгийн сайхан. Манай авчин спорт юм. Тэгээд нэх тийм илүүдтүү зан ман илүүдтүү тийм хуурлт мөрлт юм байдгүй тийм юм байсан. Тэгээд хүүхдүүдтэй бол нэг зүйл хэлдэг байсан. Ерөөсөө зорилгоо тодорхойлго. Зорилгогүй хүн гэж бол энэ дэлхий дээр байхгүй. Зорилгоо тодорхойлоод тэрийгэ зөв гэд бодчих юм бол тэрнийхөө өнөөс л яв. Бити тэр хооронд илүү утгатай салаа замаар орж гараад ингээд гэдэг юм хэлдэг байсан. Тэгэхээр нэг би энд хүрнэ гэж явчих юм бол тэрнийхэн төлөө явах хэвээр. Тэр нь толгойлогч нь байна уу, гişүүн нь байна уу, хамтрагч нь байна уу, дэмжигч нь байна уу хамаахгүй. Тэрнийхэн төлөө явчих юм бол тэр зориг чинь чамайг зөв зам руу хөтлөж яана л гэдэг. Тэр би нэг зөв гэд бодсон зүйлийн төлөө явж байгаа. Тодорхой юу гэдэг энэ 7 оноос хойш энэ 5 толгой гэд орддоо. Одоо хувь тавилан нийсэн. Тухайн үеэс ахуулаад энэ ордын тухай ярьж исэн, төлөвлөж исэн. Хүндрэлтэй үед байсан, бэрхшээлтэй үеүүдийг даван туулсан нь бол манай ургаж танд болно туулсан. Өнөөдөр амжилттай гэрэлтэй гээтэй үед гараад ирсэн үү? Гараад ирсэн. Одоо ингээд гэрэлтэй гээтэй үед гарч ичээ цаашдаа яах уу гэдэг бас асуултууд байна. Тэгэхээр зөв замд нь оруулаад тавьчих юм бол энийг хаанаас ч хинч орж ирээд буруу зам руу хөтлөөд явчих чадахгүй. Монголчуудыг дорож 200 жил тижээх хэмжээний стратеги орд. Ингээд бодсон зүйл байгаа ч гэсэн энэ бодсон зүйлийнхэн төлөө би зөв гэж бодсон учраас явна. А энэ хооронд салаа замаар орж гараад урууд шараад ингээд байх шаардлагагүй гэдгийг л хэлж ирсэн юм болов. Тэгэхээр хамт олондоо ч гэсэн сайхан үнч яваад дуусах ёстой юм. Та маш их уурлахаар яах вэ? Ер нь бол хүн уурлахаараа бие барьдаг уу? Бие барьдаг уу? За мэдээж бие барих хичээл. Ямар тохиолдолд уурлах юм гэхээр маш ойлгомжтой энгийн хинч зүгээр л одоо 10 жилийн хүүхэд баг шаху хийчих юмыг хийхгүй байдаг, хойш нь тавьдаг, орхигдуулдаг, албаар удаашруулдаг, саад болдог ийм зүйлүүд төрийн албанд хаасана байна. Ялангуяа энэ манайх чинь төрийн алба гэхээс илүү бизнесийн мөнгө хөрөнгө босгодог аж ахуй нэгч байхгүй. Энд дээр бид нэг цаг нэг хугацаа алдаж яах гэдэг нь тэр хэмжээгээрээ одоо тэр доллар төгрөгийг алдаж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ үл эрсдэл байхгүй.
компанийг эрсдэлд оруулах үйлдэл хийсэн тохиолдолд хүн бүхэнд нь бухимдлаа ил илэрхийлнэ. Ил тэр хүнд нь дуудаж гад ил хэлнэ. Энэ бол одоо миний зарчим. Тэгэхгүйгээр тэрний ардуур тэр хаалганы цаана мянх бухимдаад шийдэгдэхгүй шүү дээ. Яг тэр хамаарлахгүй хүмүүсийн бүгдийг суулгаж байгаа л юм. Ингичлээ. Энэс ч юм болж ингичлээ. Ийм алдагдлалт орчлоо. Цаашлах юм бол ийм эрсдэл рүү танаа түлхэчлээ. Хариуцлага хэн үлээх юм? За хэл. За окей, чи тгүүл сануулга. За чи 20%. За чи ажилгүй. Ингээд амар идэх үү? Тэр хүн ч гэсэн бидэд дургуулхаар нь шүү дээ. Хэдий өөрөө чадаагүй ч гэж магадгүй, сэтгэл дутсан ч гэж магадгүй, марцсан ч гэж магадгүй. А тэгтээ эцсийн дүндээ тэр ажлыг унаагаасан гэдгийг нь би хүлэн зөвшөөрөх юм жоох. Тэгэх юм бол бусдандаа ч гэсэн үлгэр дуурайл болно. А тэгээ гарлаа гэхэд нэрэ миний нүдэн дээр ил над руу хилээд намайг хариуцлага авч байгаа юм чинь. Тэр хүний өөрийнх нь өөрөө хүлэн зөвшөөрсөн асуудал шүү дээ тийм. Ингээд нэг юм хариуцлага ил тогтоход явчих нь зүг баг. А энэ нь бүр нэг зохион байгуулалтаар би хийгээд байгаа юм биш. Миний өөрийнх нь нөгөө яг амьдралдаа барьж явдаг зарчим гэдэг юм уу те. Дүрм хуйл тийм зүйлрүү түлхчихэд байгаа юм байна. Тэгэхээр байхгүй ганцаараа тэнд мянга орлоо чаллаад юм авч хийдэд яах нь шийдэлгүй шүү дээ. Тэр хүн чинь тэр хамныхан цаана өөрийгөө өмөрсөл байх болно. Харин тэрийг хамны наан гаргаж ирж чаад ил нүүрээр хараад тэрний дарга байна уу, цэрэг байна уу? Гол нь тэр бич баримтаас болоод юу болов гэдгийг нь өөрт нь ойлгох. А тэгээд өөрт нь хариуцлага ч хүлээлгэж хэрэгтэй. Тэрийг нь хамт олонх нь өмнө хилчих хэрэгтэй. Таны дургу үгүй байна. Сонсох шүсдэг. Нэг дургу үг нэг юм байдаг юм. Энэ хүнөөс шагнал их авдаг. Тэгээд шагнал авчаад энэ бол одоо намайг шагнаж байгаа юм биш. Миний хамт олонтой шагнаж байгаа маань гэж байгаа. Тэр үгийг би сонсоход ингээл дотор зураал явчихдээ. Яа тэр. Тэгээ өөрөө л хөөцөлж байгаа л авч байгаа шүү дээ. Нэг харгал. Тэгэл өөрөө авахаа мэдчихэл байгаа шүү дээ. Тэгэл гарч ирэхдээ л энэ бол миний хамт олонд өгсөн мөксөн гээл хамт олонд өгсөн гэж магадгүй. Би тэр хамт олныг мэдгүй шүү дээ. Тэгэл бүгд л нэг тийм адилхан тийм афоризм хэлээл тэрэндээ аягүй сэтгэл хангалуун. Тэгэл хамт олондоо баярлаа баярлаа. Нэг талаар магадгүй. Тэ өөрийгөө мартчих болохгүй. Тэр хүн өөрөө хийсэн гэж бодвол миний энийг үнэлчлээ. Энд маань харин миний хамт олон гэдэг нь арай өөр нэг юм л яахгүй бол тэг юм шагнал авч байгаа хүмүүсийн үгийг би бас их сонсох дуртай. Цаг байвал гарч ирээд зарим нь яг үнэн болохоос хэлдэг. Ингээд тэ хүчнөө олон жил хөдөлмөрлөсний дундаас хожуучих гэсэн би авлаа гэд. Тэр бол бас үнэн байхгүй юу та. А тэрний орн нэг өөрөө ингээд явж исэн жил хамт олон тэрхэн дээр төрж авч муулаа шагнуулаад буцаагаал авч яваа л гэл. Нэг тиймэрхүү химэл үг хэллгүүд байдیں۔ Та бол юу гэж хэлэх вэ? Шагнал агуулв. Тийм. Өө ямар учраас шагнуулсан гэдгээ би мэдсэн байх хэрэгтэй шүү дээ. А тэрийгээ би хүлэн зөвшөөрсөн байх хэрэгтэй байхгүй юу? Амаа хүлэн зөвшөөрөхгүй байхад нэг шагнал өгчөөд одоо чи ингэж шагнагдлаа гэх юм бол айгүй агуулгах болчиход байгаа байхгүй юу? Юуны төлөө? За би алтан гац удангаар шагнуулж ирсэн. Алтан гац удангаар 2014 он шагнуулж ирсэн. Тэр Монголын оюутны байгууллагын 70 жилийн өмнө Тэрн оюутны байгууллагын шин үеийн сэргэлт мандалтыг би болгоход өөр юм хувь нэмрийг оруулсан гэдэг үг байсан. Тэр үг нь надад таалагдсан. Нэрэ 2000 он гэдэг чинь оюутны сэргэлт үе байлаа шүү дээ. Жигсаал цуглаан. Тэгэл 2001, 2000, 2000 онд оюутны жил мэл засгийн газар ганцхан жилийг зарлахдаа оюутны жил зарлаа. 2-300 сая төгрөгчлөө мэдгүй баахан мөнгө оюутнуудад зарцуулаад оюутны сургалтын хөтөлбөрт оюутнууд өөрсдөө саналаа өгдөг болоод удирдах зөвлөлүүдэд суудаг болоод магадлалын итгэмжлэг үндэсний зөвлөл одоо оюутнуудын саналаар хөтөлбөр боловсруулахдаа саналыг авдаг болоод шинжлэх боловсролын төвшөнд бас оюутны оролцоог хангах чадсан байхгүй юу? Тэр нь бол сэргэлт мандалтын шин үеийн гэж байгаа юм. Анхныхан нь бол тодорхойч 90 онд чи яалаа тийм үү? Тэрнээс хойш унтанг байсан нь бол үнэн. Тэгж чад нэр 2009 2001 2003 энэ төр онд энэ оюутны байгууллага бас нэрээ сэргэлт мандалтын үе ирсэн. Тэгээд бүх саналаа данд оюутны байгууллагаас авдаг. Оюутны байгууллага булган хүчтэй болсон, орон байлтай байл тэгэл ийм л байсан үе шүү дээ. Тэгээд бодохоор нэрээ эн чинь бол шагнал байж болно. Тэр үе юм. Миний хийснийг учиргүй хамт олон мамт олон мэдээж оролцоо байгаа шүү дээ. Хамт олонг нь ямар нэгэн байдлаар өөр хэлбэр шагнаж байгаа байлгүй. А энэ бол бодиттой байхгүй шагналын үед бол. Таны төвчгэд хамгийн хэцүү зүйл юу? Мэдсээр ажиж худлаа яриад байдаг юм. Бас нэг нөгөө Михаил бодлоогаа гэдэг шиг 2007 оноос хойш энэ 5 толгой гэдэг төсөлтөй холбоотой л тоо. Холбоотой 5 өнийх нь нэг нь. Тэгээд 2009 онд анхны лицензүүдээ аваад хүлээж аваад 2000
10 онд эрдэнэс таван толгой төсөл гэж байгуулагдаад олборлолтын төсөл. Тэгээд 37 залуутай цуг тэрхээр талд очиод анхны гэрээ бариад, офсо бариад, ажлуудаа эхлээд, бичиг засны ажлууд эхлээд, бүртгэл эхлээл. Тэгэл анхны олборлолт молборлолт гэл ингээл анхны техникүүдэд авчиад бүх зүйлүүд анх гэдэг агаар хийсэн үгтэй холбоотой байхгүй юу? Тэгээ энэ үеэс хойш энэ 37 залуугаас хойш өнөөдрийг бас 800-ыг би мэдчихэн л доороо энэ ямар хүн хин ажилд оруулсан хин оруулаагүй энэ юу хийж чаддаг юу хийж чаддгүй гэдгийг мэдсээр үжиж би тэр хүнийг мэдээд байгаа шүү дээ. Энэ компани одоо ирэх болтноос нахвалаад юу хаана байна гэдгийг бол гадарлаад байна. 100 мэдхгүй ч гэсэн гадарлаж байна. Тэгэхэд мэдсээр үжиж худлаа ярьж байгаа. Хоёрт нь мэдсээр байжиж ажил хийдүүлээд цалин аваад яваад байгаа энэ залуучууд. Өдөр тутмыг аргацааж явдаг. Энэ бол маш олон хүн бий. Тэгээ энийг нь одоо мэдсээр ээжж хамгаалаад байгаа хүмүүс. Гэхдээ ингээл нэг тийм их нүүрэн дээр байгаа зүйл нүүрэн дээр байгаа шиг байдгүй, нүүрэн дээр байгаа шиг ярддаг, цааталт нь шал өөр амьгүй биет байгаад байдаг бол ер нь дургу үзэн яддаг, хилдэг, болиулдаг, болиулахын төлөө явдаг. Таны оч дуртай газар ямар газар вэ? Ер нь хөдөө явах дуртай. Хөдөө явах дуртай. Ер нь жилд нэг удаа заавал хөвсгөл үл явчих шүү. Гэр бүл нэг удаа гой өгдөг. Та хэр шудраг хүн. За тэгээд л нэх өөрийгөө амар шудраг мудраг гэж хэлждэг хүн ч байхгүй болов. Гэтэ айл болох үнэн үнний замаар явъя гэж боддог. Сайхан сэтгэл бол байна. Зүтгэл бол байна. Тэр үрэндээ бол бодсон санасна хийгээд явчихдаг. Ямар үед өөртөө их итгэлтэй байх юм? Ер нь хариуцлага ухамсарсан үед хамгийн их итгэл дүүрэн байдаг. Ажил төлөвлөлдөг. Босруулдаг, гүйцэтгдэг, төрийгөө төсөөлж харна, үр дүнгийн тооцсон мөн үү? Тооцоос амжуулаад ийм амжилт эндээс гарч ирнэ гэдгийг хараад тэр амжилт гарч ирсэн тохиолдолд одоо амжилтын чавна, хариуцлагын чүлдэнэ гэдэг нэг тийм 100% итгэл төрүүлсэн үе буюу хариуцлага хүлээх чадвартай болчлоо гэдгээ мэдрэх үе. Нэгэнт би хариуцах юм чи би энийг хийн. Хийх юм тулд би энийг ингэж хийн гэд бодцсон. Тэр үед бол хамгийн их итгэл үнэмшил төрж ажил хийдэг. Тэгж шахдаг, цаг минут тань гаргадаг, өдөр хоног тань гаргадаг, хагсаан бүтэн сайн амралт мамралтаа бүх юм зурна. Энэ үед нь ингэнэ гээд ингээд шахаа явна. Хэнийг оролцуулах уу, хэнийг оролцуулахгүй вэ гэдгээ хамгийн сайн мэддэг хүн гэж би боддог өөрийгөө. Үнэхээр чадахгүй хүнийг бол чадахгүй юмд оруулаад өөрийг нь ч зовоогоод энергич гаргаад ирсэн цаг хугацаа малаад баг унгаагаад ах шаардлага байхгүй. Чадах хүнийг хариуцлагачлуулаад явдаг. А гарталт нь бол хариуцлага нь хүлээлгэсэн шиг хүлээлгий, урамшуул бол урамшуулсан шиг урамшуулъя гэдэг ийм одоо ихтгэл өмшөлттэй болсон үедээ хамгийн ихтгэл өмшөлттэй байдаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр би 2018 онд бол өндөр ихтгэл өмшөлттэй байсан. Компани төлөөлөө өдөрдох зөвлөлөөс өгсөн энэ үүрэг даалгаврыг 100% биелүүлэх юм байна. 19 онд ч гэсэн тийм. 18 он 100% биелүүлсэн. Бид бол нэг 630 орчим тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллах байсан. Бид 807 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажилласан. Үнэн. За 19 онд одоо энэ үр дүн гарах чинь шүү, тийм үү? За нэг 800 орчим тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллах байсан бол бид 1.1 их найдын цэвэр ашигтай ажиллах гад явж байна шүү дээ. Дамруулан билж явж байна. Энд ихтгэл өмшил байсан учраас би нуургачтай итгэсэн. Гэхдээ бүгд ихтгэл дүүрэн төлөвлөгөөт ажлынхаа гүйцэтгэлийг хийцэн. Одоо ажлаа хийцэн хүмүүс явж байгаа. Одоо илүү ажиллаж байгаа үйлдэл болгоно их орны төлөө хийснээ хийсэн хүмүүсийн үйлдэл. Танд хандаж бусдад хэлжсэн үгнүүдээс хамгийн сайхан ямар үг вэ? За, ер нь олон хүнээс ч олон зүг сонсч явж байгаа дөө бид нар. Тэгэд ялангуяа энэ төр нийгэмтэй холбоотой компани чухалтай холбоотой учраас энэ бизнесийнхэн ер нь бол нэлээд юмнууд бол хэлж байгаа. Ер нь олон нийтийн байгууллага бол бизнес биш штэ. Төр бол тийм сайн оо менежер тийм сайн бизнесмен биш гэдэг зүйлүүдийг бол хилдэг байсан. Одоо энэ хилдгийнх нь эсрэг одоо үйлдэл гаргаад байгаа хүн би өөрөө болчиход байна л да. Төр бол өөр сэтгэл байгаад зүтгэл байгаад хамт олныг нэг брэндээр оруулаад нэг зорилготой болгоод зүтгэхэд нэг зүйл нэг тийш хараа явахд бол үр дүнд хүрдэг юм байна гэдгийг харуулж байгаа гэж ойлгож байна. Төр муу менежер биш гэдгийг эрдэнэс таван толгой хувьцаат компани ажилтан албаач уур хачтаас харж болно. Бид өнөөдөр 1 тэрбум доллар төрийн компани хийх гэж зүтгэе явж байна.
энэ зорилгын төлөө явж байгаа ахлалтанд гарна гэдэгт итгэл төгс явж байна. Хэдий цөөн хоног үлдсэн ч гэсэн бид бол хийнэ. Аа, энэ бол бидний том зорилго. Тэгэхээр төр дээр бас бүх муу зүйлийг наагаад тэн дээрээ дамжиж буцаагаад одоо юу гэдэг төрөөсөө хамааралгүй болгоод тэрийгэ хувийн бизнес болгоё гэсэн сонирхол дамгаалсан үгнүүд их ирдэг байсан болов уу? Одоо хийгээ зүтгээд явхад бол маргалдахгүй байна. Гэхдээ үр дүн цаг хугацаа харуулна гэдэг нэг хэмжүүрээр байгаа учраас бид бол маш том хүлээлтийн доор байж байгаа. Тэгэхээр төр муу менежер биш ээ гэдэг манай хамт олон бол харуулж байгаа. Бид сая 2019 оны 5 дугаар сарын 15-наас хойш нүүрсний үнэнсэн. Өнөөдөр 12 сарын 1-ний байдлаар бараг $26 онцоод байна. $26. Бид 71.7-оор зардаг байсан нүүрс маань $26 онцлаа гэсэн үг шүү дээ. Тэгвэл бид өнөөдөр 71.7-оор зарсаар байна. Яагаад гэвэл бидний худалдаа авахч нар баталгаатай тогтвортой худалдаа авахч нарыг сонгож авч чадсан. Энэ хугацаанд $168 сая $168 сая улстай өрлөхөл энэ үнийн бодлогыг өндөр барьсны үр дүнд үлдчихэж байгаа байхгүй. Аваагүй биш, аваад л байна. Баг ч гэсэн, баг гэдэг нь бидний төлөвлөгөө биелэгдсэн. Гэхдээ бид нар төлөвлөгөөнөөс давуулж биелүүлсэн энэ нөхцөл маань өөрөө амжилтын шууд өглөр мөн шүү дээ, тийм үү? Тэгэхээр $168 сая энэ хамт олон өдөр зөвхөн үнийн өсөлтийн уналтаас унаагаагаар үр өсөж барьснараа л тогтооцоо явж байгаа байхгүй. Энэ хамт олон захын жишээ. Том толгой төсөл дээр ажиллаж байсан тийм ээ. Тухайд ажиллаж байхад төсөөлөл бол танд байсан. Яг одоо тэр үеийн төсөөлөл хоёрыг харьцуулбал. Зөв замд орсон. Тэгээд ирээдүйн үнэртэж байна. Бүр ирээдүйн ихтгэлтэйгээр гарт баригдчихлаа. 2001 2012 онд стратеги хөрөнгө оруулагчийг сонгон шалгуулах олон улсын тендер болж исэн том толгой дээр. Тэгээд 12 дэлхийн томоохон уулуурхаан болон ижил төстөө за дээрэс нь хөрөнгө оруулагч банкудтай нийлсэн 12 субъект өрсөлдөж исэн. Том толгой ордыг хөгжүүлье гэдэг. Тэгээд 12-оос shortlist буюу одоо лист үүсгээд 4 компани сонгон шалгараад ингэ явж исэн. За энийх нь ажлын хэсгийн нарийн бичиг мич гэдэг бүхэл зүйл дээр нь би явж исэн л та өөрөө бичвэр тэр өөрөө гал тоог нь бариад. Тэгэхэд компанийг 2.4-оос 3.7-оос $24 тэрбум руу нэлж исэн. Хайцгүй ойлголт байсан. $24 тэрбум нийт. А тэр нь болохоор дид үтцийн бүгдийг нь оруулаад оруулахгүй байхгүй гэж бүх төрлийн хүнд хөнгөн үйлдвэр гэж янз бүрийн байдлаар энэ чинь өөрөө томхон ойлголт шүү дээ. Төслүүд бүхэл бүтэн мега төслийн асуудал юу проектын төвшөнд орж ирж байгаа учраас тийм хэмжээний зөрүүтэй явж исэн тоо. Дээрээс нь компани санхүүгийн чадамжгүйсэн. Чалкогоос $250 сая яг урчлагаа нүүрс өрчлөн борлуулах хэлбэрээр автсан. Энэ бол цэвэр үр явж исэн. Дээрээс нь компани борлуулалтын орлогогүй буюу албартай хийж эхлэхгүй байсан. Дөнгөж эхлэлийн шатанда одоо явж исэн өрөндөө нүүрс өхүү гэж ингэ явж исэн. Дээрээс нь компани боловсон өвчнээ үед бол бас бэхжээгүй байсан. 30 гаруй ажилчинтай ингэ явж исэн. Дээрээс нь энэ Нөгөө одоо бидний яриад 7.3 тэрбум 8 тэрбум тооны нөөц шүү дээ, тийм үү? Эн чин нэгдсэн байдлаар баталгааг өгсөн. Нөөцийн нэгдсэн тайлан байхгүй, эсэлжилсэн. Баруун зүүн бортыг орц зүүн чараад гээд ингэ явж исэн. Тэгэхээр нөөц бас баталгаагүй байсан. Үндсний хэлгүй байдлын зөвлөл нэг төвчний ойлголтгүй байсан. Засгийн газар нь өөр ойлголттой байсан. Их хурл нь маш олон төрлийн бодол санаатай байсан. Ингээд төрийн шийдвэр нь бас тогтворгүй байсан. Тэгээд компаниг шууд нэг төлбөрийн хэрэгсэл болгож ашиглаж байсан. Орж ирсэн мөнгөө шууд нөгөө сая төгрөг маягт хөрөх гэдэг ингээ өгч байсан. Гэх мэтлэн компани бол өөрөө эрсдэлтэй компани байсан нь үнэн. А одоо бол энэ бүх зүйл алгуулсан. Үндэсний аюулгүй байдлын зүйл бүрэн ойлголцсон байна. Их хурлын 100% шийдлээ. Засгийн газар бүх тогтоон шийдвэр тэмдэглэл ажиллах эрхцүүн таат орчны бүрдүүлээ хөчлөө. Энэ нэг номер. Хоёрт нь бид нар 18 оны 8 сарын 26-нд нөхцөлийн нэгдсэн тайлбарыг батлуулчлаа. Одоо энэ жорк стандартад одоо Америк стандарт компаниор хийлгэж байна. Энэ 8 дөрвөн тооноор тогтоогдож байна гэсэн үг. Тэгэхээр дэлхийн аль ч үндэс дурахад яг өөрийнх нь хилдэг, ойлголтдаг хэлээр нь орчуулж тавьчлаа гэсэн үг. Боловсон хүчний хувьд бол хангалттай очлоо. Дэлхийн өнцөг бүлэн мөрөөс чадaltaа залуучууд ирээ ажиллаж байна. Гуравт нь санхүүгийн хувьд гадаад дотоод ямар ч үр төлбөргүй болчихлоо энэ компани. 17 оны 3 сарын 31-нд Чалкогийн үрийг 18 оны 10 сарын 24-нд хөгжлийн банкны $200 сая хүү өр хүүгийн төлбөр бүгдийг дараа дуусчлаа. Одоо үр төлбөр байхгүй. Дээрэс нь өөрөө компани нэг их найдын цэвэр ашигтай компани болж байна. Ингээ бодохоор энийг ямар ч бизнес хийдэг захын
хөрөнгө оруулагч сонирхон. Ямжис энэ бүх урчилсан нөхцөл байдал бол бүрдчлээ. А тэгээд бүх олон улсын өргөнгийн зах зээл дээр гарах бүх бичиг өрөнтө боловсруулаа дуусгачихлаа. Одоо хизээгөл хизээд гарахд билэн зөвлөхүүдийн үгээ хүлээгээ суучих. Одоо ингээд төлөхөд болжлээ. Гэхдээ хизээ үнцийн хөрөх үү? Хизээ үнцийн хөрөхгүй байх уу гэдгийг нь одоо олон улс төр зах зээлийн энийг нарийн хэмжээ. Мөн одоо олон улсын зөвлөхүүдийн маань ажлууд энд явж байна. Бид бас хамтраа явж байна. Одоо бол компани үнцийн хөрөх билэн болсон. Тэгэхээр зөв зам руу орчлоо. Зөв зам руу орчлоо. Энийг л бид хүсэж ирсэн. Энд бид нар 100 мянган үнэтэй, 110 мянган үнэтэй хот байгуулахыг хүсэж явж байна. Энийг суур тавьчихлаа. Таван толгой зүүн баянгийн төмөр зам байжж 3 гарц нэг бол бий болно. Энийгээ тавиад эхэлчихлээ. 28 суутай байна. Таван толгой руу удаа үлэгдсэн гашуун сухатын төмөр зам маань ашиглалтанд орох гээд ажил нэхлээд үргэлжлээ явж байна. Таван толгой ойтлогоо хань мандлын зам маань бэлэн болчихлоо. Одоо юм 4 сараас эхлэх гэж байна. Таван толгой гашуун сухатын параллел зам маань явах гэж байна. Хот маань суур байгуулж байна. Хөрс байжуулах үйлдвэр маань тэзүүн бэлэн болчихлоо. Усангамжийнхаа маань тэзүүн маань бэлэн болоод дуусчлаа. Гэхмэчлэн бид давдгүй давах ёстой даваагаараа давахгүй байх гэж бодож байсан бол өнөөдөр даваад алталтанд алсыг хараа зогсож байна. Таван толгойн төслийн хэрэгжилтэнд улс төр нөлөөлдөг. Нөлөөсөр ирсэн. Одоо харин энэ засгийн үеэс энэ их хурлын үеэс харцсан гой болж байна. Ер нь бол бизнесийн зүйлийг бизнесийн зарчмаар нь явуул. Олон улсын нэгдтэй компани болох ёстой. Харатус зөвлөхүүд, захирлууд байх ёстой. Олон улсын томоохон хөрөнгө оруулагчид өөрсдийнхөө баталгаатай хөрөнгийг хийгээд энэ дээр улс төрөөс нөлөөгүй байх энэ бизнесийн дүрмийг өөрчлөх ёстой гэдэг энэ шийдвэрийг гаргасан. Улсын хурлын 73 дахь тогтоол, засгийн газрын удаа дараагийн тогтоолуудаар. За энэний дагуу бид Эрдэнэс Тавталгаа Майнинг гэдэг компанийг байгуулад ордоод 7 тэрбумаас нь тэр чигэр нь биш, 8 лицензээ биш, зөвхөн 1 лицензийн олон улсын хөрөнгийн зах зээлд гаргахаар бэлтгэл ажлыг хангаад дуусчлаа. Тэгэхээр бид бас эртлээс өөрсдөө өрсөн сэргийлж шүү тийм үү. Тэгэхээр Эрдэнэс Тавталгаа компани бол байна. Майнинг нь гаргана, 1 лиценз нь гарна. Бусад лиценз, бусад нөөц нь бол төртөө байж байна. Энэ бас 70% нь Эрдэнэс Тавталгаа компаний хувь энэ хувьцаа эзэмшдэг өөрийнх нь. 30% нь гаргаж хөрөнгө оруулсан. Эхний хөрөнгө оруулалтаа бид хийлээ сая. Тавталгаа зүүн баян руугаа хийжлээ. Тавталгаа гашуун сухатын төмөр зам руу хийжлээ. Өөрийнхөө дотоод хөрөнгөөр өөрөө санхүүжүүлж чадчихжээ шүү дээ. Тэр чинь ч юм бол төлбөрийн өндөр чадвартай төсөл гэсэн үг байхгүй юу? Компани гэсэн үг. А одоо дунд хугацааны буюу нэмэлт хөрөнгө оруулалтыг IPO хөрөнгө оруулалт гэж нэг юм. Одоо бол нүүрсийг бид машинаар зөөж байгаа шүү дээ, тийм ээ. Төмөр замаар зөөснө үр өгөөж нь явах уу? Захын л жишээ. Одоо бид 1 тонн нүүрсийг 28-аас 32 долллараар тэмүүлж байгаа. Цагаад цагаадаас цаашаа ганц мод тэг ингээ гаргаж байгаа. 28-аас 32 доллар буугаад байгаа шүү дээ. Бас дахар нөгөө нүүрсний өмнөд агаад тэмрийн өнө юм чинь. За тэгвэл 5 толгой гашуун сухатын төмөр зам орсноо 8 доллар болно. 8 доллар. Тэгэхээр энэ бол 3-аас 4 дахин буухна шүү дээ. Үн. Энэ хэмжээгээрээ зардал буурна. Энэ хэмжээгээрээ ашиг өснө нөгөө талдаа. Тэгж болох. Тэр бол төмөр зам бол зайлшгүй хэрэгцээтэй. Гэхдээ ганцхан гарцтай төмөр зам байх юм уу гэдэг чинь өөр эрсдэл واخгүй. Одоо ганцхан гарцтай автоцамтай. Тэр ямар нэгэн шалтгаанаар зогсоход манай бүх ажил, бүх борлуулалт, бүх төлөвлөгөө зогсдог. Зөвхөн хятадын Баяннуур талаас шидэгдэл явж байгаа юм. Баяннуур аймагс. А тэгвэл 5 толгой зүүн баян хийжээж дахиад хэд хэдэн бомт руу гарцтай болгож ийж хятад руу, Орос руу болгож ийж энэ чөлөө төрсөлтөний одоо нөхцөлийг хангах юм байна. Гэхдээ одоо авчтмал байна л да. Төмөр зам ч гэсэн ухар төмөр зам болчих гээд байна. Тэгэхээр энэ дээр бид бас нэг бодлогын томоохон шийдэл авахын тулд зэрэг таван толгой гашуун сухатын төмөр зам, зүүн баянгийн төмөр зам эхлүүлэх нь тэр. Дахиад 3 гарцны шинэ бий бол. Дээрээс нь түүгийн нүрс таван толгой зүүн баян руу тээвэрлээд тэндээсээ баяжуулах үйлдвэр, коксийн үйлдвэр, металлургийн үйлдвэр буюу эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх тэр усан хангамжийн тэндээ байж байгаа. Үйлдвэрлэлийн бүсэн тэндээ байж байгаа. Ажил хүчний бүрэлдэхүүн тэндээ байж байгаа. Энийг энэ зам төмөр замыг дагсан хот суурин газрын хөгжлийн стратеги хүртэл тодорхойлсон байна. 2019 оныг танай компани бүтээн байгуулалтын жил болгон зарласан байна. Үнийхээ хүрээнд ямар бүтээн байгуулалтын ажлуудыг хийв? Залуучуудаа анхаарлаа хандуулаарай. Залуучуудын оролцоо, залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих зорилгоор залуус таны төлөө уриатагаар
залуучуудын хөгжлийн сарууд үргэлжилж байна. Хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яам, гэр бүлийн хүүхэд залуучуудын хөгжлийн газраас залуучуудын сарын аяны хүрээнд 8, 9, 10 дугаар сарын туршид залуучууд www.ydcc.mn вебсайтаар хандаж сэтгэл зүй, хууль зүй, мэрэгжил сонголтын үйлчилгээ, хорт зуршлаас татгалцахад туслах зөвлөгөө мэдээллийг цахимаар авахаас гадна цахим сайн дурын ажилтан, цахим амьдрах ур чадварын сургалт, залуучуудын хөгжлийн зөвлөлд нэгдэх зэрэг үйлчилгээ нээлттэй санал болгож байна. Мөн Next Gen шин сэргэлт төслийн уралдааныг 21 аймаг 9 дүүргийн хэмжээнд зарлаж хэрэгжүүлэх юм. Залуус та бүхэн 21 аймаг 9 дүүргийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа. Залуучуудын хөгжлийн төвүүдэд хандахаас гадна www.ydcc.mn вебсайтаар дээрх үйлчилгээнүүдийг аваарай. Залуучуудын оролцоо, залууст ээлтэй шийдвэр, залуучуудын оролцоо, зохистой хөдөлмөр эрхлэл. Хотод баяр наадмын урамшуулал үргэлжилж байна. Ирээдүгээ харьлие. Хайрын хот. Дэлхийн хэнаа BSD-с бүгдээрээ. Энэ хотын урхуд хүлтэй. Энэ тал болон болон Samsung A53 гарагдсан болон ухаалаг цагны эзэн болоорой. Дэлхийн хэнаа зөвхөн BSD-с. Үндэсний шилдэг бүтээн байгуулалт Grand Marshall дөрвөн удирдлын цагц салбар хотхон уламжлалт нээлттэй өдрлөгөө төслийн талбаадаа зохион байгуулах гэж байна. Эхэн та бүхний цэвэр агаар дамрангаа төслийн бүтээн байгуулалтын явц загварын байртай танилцаж 2022 оны захиалгын супер хожуудын талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг урьж байна. Grand Marshall Luxury Villas эхэхэд Монгол бүрүү эзний сэтгэлээр Дэлхийн хэнаа BSD-с бүгдээрээ. Энэ хотын урхуд хүлтэй. Энэ тал болон болон Samsung A53 гарагдсан болон ухаалаг цагны эзэн болоорой. Дэлхийн хэнаа зөвхөн BSD-с. Хайрын хотод баяр наадмын урамшуулал үргэлжилж байна. Ирээдүгээ харьлие. Хайрын хот. Бизнесийн үр хөндийн илэрхийлэл 70-70 Монголын цахилгаан холбоо харилцаа бүрийг холбоно. Дэлхийн хэнаа BSD-с бүгдээрээ. Энэ хотын урхуд хүлтэй. Энэ тал болон болон Samsung A53 гарагдсан болон ухаалаг цагны эзэн болоорой. Дэлхийн хэнаа зөвхөн BSD-с. Хайрын хотод баяр наадмын урамшуулал үргэлжилж байна. Ирээдүгээ харьлие. Хайрын хот. Энэ төмөр замд орох юм. За, хоёр төрлийн бүтээн байгуулалт явагдана. Эхлээд мэдээж уурхаан дотоод хөгжлийн асуудал байгаа. Энэ дээр бас нэг хэдийн төлөвлөгөөтэй ажлууд маань явагдаж байгаа. Гэтэл бас ганц нэг бүтэхгүй байгаа зүйлүүд бол энэ төрийн бол орнотгийн өмчийн тухай хуулиар энэ бас худалдаа авах үйл ажиллагаа хийх үүрэгтэй. Энэ үрэнд бол бас нэг хуйлаас болж хуцаалцсан бас нэг төсвийн бодлого модлог гэдээ ганц нэг хуцаалцсан юмуд бол бий. За, энэ үрэнд бол ямар ч сан төлөвлөсөн ажлууд маань бол явагдаж байна. За, гол зүйлүүд мэдээж энэ хоёр том бүтээн байгуулалтын төмөр замын асуудал. За, энэ бүтээн байгуулалтад хаад бараг 4000 орчим ажлын байр бий болсон байна. Жишээ нь Тавдлогоо Зүүнбаянгийн чиглэлийн төмөр замд бол зэвсэг хүчний анги нэгтгэлүүдээс гадна 10 орчим компани ажиллаж байна. Энд нэг 3000 гаруй өсөрчин мэрэгжлийн инженерингийн ажилтнууд ажиллаа явж байна. За, энэ ялч байхгүй одоо нийт ажлынхаа 28% явж байна гэдэг байна. Том үндэсний хэмжээний бүтээн байгуулалт мөн л дөө. Ер нь бол энэ бүтээн байгуулалт энэ сэргэлтийг бол хөдөлмөрлөлт бий болгоно. Хөдөлмөрлөлт авчирсаар ирсэн. Энэ том бүтээн байгуулалтыг бол Эрдэнэс тавдлага хамт олон эхлүүлж чадсан. За, хоёр дахь нь тавдлага зүүн баян, тавдлага гашин сухад чиглэлээ 245 км төмөр зам. Энэ төмөр зам маань удаан хугацаанд бас зогслоо. Хөрөнгө оруулалт нь саатлаа. Ажил маань бас ингээд энэ хэмжээгээр цаг хугацаа алдсан. Тэгэхээр монголчуудын бас
хүсэн хүлээсэн төдийгүй нөгөө талаар шүүмжил дагуулсан юм сэдв байдаг. За энэ дээр бол зөрөгтэй хөдөлж Эрдэнэс тамтлогоо тамтлогоо төмөрцөн гэдэг компани 66% эзэмшээд энэ бүтээн байгуулалтын ажлыг бол эхлүүлж чадлаа. За ингэснээр ер нь энэ хоёр төмөрцөн маань 28 сарын хугацаанд бүтээн байгуулалтын ажлууд дуусна. Энэ хугацаанд угаах үйлдвэр баригдсан байх ёстой. Энэ хугацаанд усан хангамж байгуулагдсан байх ёстой. Энэ хугацаанд хот байгуулалтын ажлууд эрчимтэй явагдсан байх ёстой. За энэ хугацаанд бусад одоо жижиг дунд мөн хүн төнгөн үйлдвэрлэлийн төслүүд маань эцэлэгдээд бүтээн байгуулалтын ажлууд маань эхэлсэн явж байгаа. Хэрэглэх юм бол цөөр бүтээн байгуулалтын жил маань төлөвлөгөөт ажиллагаа хэрэгжүүлж чадсан гэж ойлгож байна. Хамгийн олон буюу 2.5 сая хөдөө эзэмшдэг хамбал бол танах байх тийм ээ. Иргэд ногдлаг ашиг авах хүлээлттэй байдаг. Ногдлаг ашиг гэдэг зүйлийг юу нэг хэзээ өгөх вэ? Энийг бүр анханаас нь ярихыг хүсдэг. Маш товч байна. Ер нь хөрөнгийн зах зээл хоёр дахь зах зээл тийм үү? Хөрөнгийн зах зээлийн тоглогч бүгд бүх нийтээр улс орон даяараа байна гэдэг үл өөрө барах зүйл мөн. Зөвөр одоо нэг арилжааны банкнаас мөнгө аваад буцаагаад өгч байгаа асуудал биш шүү дээ. Энэ өөрөө хувьцаа аваад тэр хувьцаанд хөрвөөд өсөөд өсөлтөн зараад буцаагаад ингээд ингээд энэ одоо апуу мапуу гэж 40 олон компаниуд хөрөнгийн зах зээл дээр ингээд хөгжөө явж шүү дээ тийм үү? Энэ шиг дэлхийн хөрөнгийн зах зээл бол өнөөдөр маш эрчимтэйгээр хөгжиж байна. Энэ хөрөнгийн зах зээл рүү төр санаачлагаар шийдвэр гаргаж бүх хэрэгтээ авч орсон ийм тохиолдол мөн. Хэдий улс төрийн зорилготой байсан ч гэсэн хөрөнгийн зах зээлийн одоо хэрэглэгчд үе тоглогчд байх ёстой гэдэг ийм том эдийн засгийн зорилт агуулсан ийм шийдвэр байсан. За энэний дагуу 1072 маань 40 олон удаа одоо юу гэдэг ам орсон гэж хэлж болно. Нордл ашгач гэсэн тухайд үгэж явж исэн. Юу юм хэр тэтгэврийн ахмадууд маань тэтгэврийн мөнгө авчихсан. Сая төгрөгөөрөө зарсан. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань авсан. Оюутнууд маань сургалтын төлбөрөө энийгээр хийсэн. За дээрэс нь нийгмийн даатгалын тодорхой шимтгэлүүдийг бас энэ сангаас хийсэн. Дээрэс нь сая 2016 онд бас сайн хувьцааг л 300-аас 150 мянган төгрөгөөр худалдаж авсан гэд. Харилцаанд бол ороод байгаа юм. Ороод байгаа. Тэр 2012 онд өгсөн сая төгрөгч гэсэн энэ компани энэ үр тавьсан үр төлбөр 1072-той шууд холбоотой гарч ирсэн л мөнгө шүү дээ. Тэгэхээр өгөөжөө өгсөн биш, өгөөгүй биш өгсөн төсөн шүү энэ. Өгөөд л явж байгаа өнөөдөр хүртэл. А одоо харин цэвэр бизнесийн утгаар нь энэ 1072-ыг хөгжүүлэх зайлшгүй шаардлага бий болсон. Энийн дагуу засгийн газар 296-р тогтоол гаргаад 7 сард энийн дагуу засгийн газар дээр танилцуулагдаад явж байна. Ер нь энэ бүртгэл бол хайрцангуй зэгтэрчлээ. Нэг үеод бол одоо насан турш хөрөөгөө иргэд маань бас хувьцааныхаа дансыг нийлгээгүй байна. Гадаадд байгаа маш олон иргэн нэгдэг байна. Ингээд нэг 600 орчим мянган иргэн дансаа нийлгээгүй байна. Бусад нь бол 2,511 мянган, 1,900 мянган нийлгэжлээ. Тэгэхээр энэ хувьцаа хөдлөхөд бол бэлэн болсон. За би энэ компани гүйцэтгэх захирлын үед бол нэг менежментийн баг нэг зарчим барьдаг. Төр 85% нь эзэмшдэг, иргэд 14.7% нь эзэмшдэг. 0.05% нь аж ахуй нэгж байгууллагууд эзэмшдэг. Энийг том хувьцаа эзэмшигч, жижиг хувьцаа эзэмшигч гэж үл ялгахгүй. Энэ компани цэвэр ашигтай ажилласан л бол ямар ногдлын ашиг олгохын гэдгийг нь би тооцож энийг нь мэдээлэх үүрэгтэй. Тэр ч утгаараа 2018 онд бол 807 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажилласан. Эндээс мэдээж тухайн компани тухайн жилийнхээ хөрөнгө оруулалтын зардал хасдаг. Хасаад ногдлын ашиг хэдэн төгрөг болгож олох вэ гэдгийг нь бол үүргийнхээ үрэнд бол надад олгосон үүрэг. Би 2,511 мөн нэг иргэн байна. Нэг 10% эзэмшдэг байлээ гэд би тэрний эрхийг орхих үүрэг ирэх надад байхгүй байхгүй юу? Тэм ч учраас би энэний өмнөөс нь тооцоог нь хийгээд ийм хэмжээний ногдлын ашиг олох бизнесийн боломжтой юм байна гэдэг боломжоо бол гаргаж ирнэ. 2019 онд ч гэсэн. Тэгэхээр хувьцаа эзэмшигчд бол хувьцаа эзэмшигчд бол жижиг том гэж байх ёсгүй. Компани ашигтай ажилласан тохиолдолд тэр ногдлын ашигаас нь хүртэх ёстой. Имэл байр суурьтай байдаг. Цаашид ч гэсэн юм байр суурьтай байна. Одоо ч гэсэн байгаа. Энэ дээр бол хатуу энийг би хаана хэлж байгаа. За ер нь одоо ингээд 2018 онд жишээ аваад ярихад нэг иргэнд нэг 27 мянган төгрөний ногдлын ашиг олгохдоор бодогдсон. За энийг бол бас бид санхүүгийн тодорхой аргачлалын дагуу боддгийм л да. Тэгээ энэ бол аргачлалын дагуу бодсон. За иргэд маань хоёр төрлийн санаа бодолтой байсан.
Өнөөдөр зөвхөн албаралтын үйл ажиллагаа явуулж байна. Хүчлэн дөнгөж эхэлж байгаа уурхай. Өнөөдөр ийм хэмжээний зүйлтэй болоо төмөр зам ашиглалтанд орчих нь 200 мянга болох юм байна гэж бодож байна. Хоёр төмөр замтай болчих нь 300 мянга болох юм байна. Нүрс ажиллах үйлдвэртэй болчих нь 400 мянга болох юм байна гэдэг. Ингээд иргэд маань энэ хоёр дахь зах зээлийн тоглогчийн байр сууриас бодож эхэлсэн л тээ. Энэ бол нэг талаасаа бас маш том авралтай зүйл шүү дээ. Ингээд засаг шийдвэр гаргасан. Засаг шийдвэр гаргахтаа бол ер нь үнэ. Өнөөдөр төмөр замгүйгээр 32 долллараар тээвэрлээд байх юм уу? Энийг 8 доллар болгоё. Тэгхийн тулд ерөөсөө төмөр зам руугаа зөргөттэй хөрөнгө оруулалт хийгээд төлөөлөө үүдэх зүйлээс магадлал ашиг олохгүйгээр төмөр зам руугаа хий. Гэхдээ иргэдийн одоо 2018 онд авах ёстой байсан мөнгийг бол авч болохгүй. Дараа тооцох хэлбэрээр буюу хувьцаанд шилжүүлэх хэлбэрээр өгөх ёстой. Гэдэг ийм чиглэлийг ерөнхий сайдаас өгөөд энэний дагуу бүх бизнесийн одоо бодлолтууд тооцоолууд явж байгаа. Компани нийгмийн хариуцлагын хүрээнд нөлөөлөх зүйл хийж байгаа юм шиг харагдаад байдаг шүү. Товчхон мэдээлэл өгөөч та. За нийгмийн хариуцлага гэдэг бол одоо нийгэм талдаа манай нэг номерын зүйл. За компани дотор бол бид нар мэдээж safety буюу хөдөлмөрийн аюулгүй байдал. За гадаад харилцаан дээр бол одоо бусад үйл ажиллагаан дээр бол нийгмийн хариуцлагын асуудлыг бид нэг номерт авч үзэж байгаа. Ялангуяа 2019 онд нийгмийн хариуцлагын нөлөөд ажиллаж За нийгмийн хариуцлага дотроо түрүү хэллээ шүү дээ 2 сая 511 мянга хувьцаа эзэмшжтэй гэж. Энийн дагуу бид төлөөлөө удирдах зөвлөл хувьцаа эзэмшжтэйгээ яриад за мөн Улаанбаатар хотыг утаагүй болгох дээр бол томоохон алхам хийсэн энэ компани хамт олон. Ингээд одоо энэ сайжруулсан түлш энийг 5-7 ордоос авчрах, тээвэрлэх за энэ техник тоног төхөөрөмжөд энд нь бол одоо манай хувьцаа эзэмшигч гэдэг шиг Эрдэнэс тамтлагын хувьцаа компани нийгмийн хариуцлага руу томоохон үр гүйцэтгсэн. Энэ үр дүндээ үр дүнгөө өгвөл энэ компани бас оролцоо байгаа гэдгийг бас мэдхэд бол илүүдэхгүй байна. За нөгөө талаар нийгмийн бусад хариуцлага дотор нь бол орон нутгийн нийгмийн хариуцлагын асуудал байгаа. Бид энэ цагаан ов багийн асуудал нэлээд анхаарал хандуулсан. Одоо яг энэ үйлдвэрлэлийн олборлолтын бүс дотор байж байгаа хамгийн их тоосчлт одоо эрүүл мэндийн хувьд бол өндөр эрсдэлтэй хүмүүс байж байгаа. Тэгэхээр энэ цагаан ов багийг үлгэн шилжүүлэхдээ бол нэлээд анхаарал хандуулж ямар ч хэлсэн үлгээг нь бүрэн хийлгээд авчлаа. Үлгээтэй байна гэдэг бол бид нар бас нэг хилцээрт орох боломжтой байх. Тэгээд энэ үрэнд бол бас нийт одоо иргэдийнх нь бас 70-80% бол заад ерөөхдөө мэдээлэлээ солилцоод компани боломжоо яриад за энэ 2020 оноос ер нь үлгэн шилжүүлэлтийн ажлыг шин сурчлын бүс рүүгээ хийя гэдэг дээр шийдвэр гаргаад төсөвтэйчсэн суулгаад явж байна. За бусад орон нутгийн одоо гудамж талбай тохижуулах нөхөн байгууламж за тэгэл энэ багшийн хөгжлийн асуудал оюутны сургалтын төлбөр за тэгэл энэ ихний алхс за цаашлах юм бол энэ бусад энэ эрдэм шинжилгээ судалгааны ажлын ингээд нийгмийн хариуцлагын одоо төрөл шинж юм уу те маш их нэмэгдсэн тэгэд нэлээдгүй хэмжээний нийгмийн хариуцлагад та ажиллаа гэж бас манай хамт олон үнэлж байгаа юм байлээ. За уг нь бол 2019 онд бас төлөвлөжсэн юм нэг компанийн нэрмжийн сургууль цэцэрлэг гэдээ ярьжсэн. За энэ маань бас тодорхой төсвийн шалтгаанаас бол гашилсан. А тэгээ бусад зүйлүүд бол яг нэрмт стандартлаар бол явж байгаа. За нэвтрүүлгийн төгсөлд танаас нэг зүйлийг асууя. Хариуцлагатай уулуурхай гэдэг зүйл бий. Таны компани ер нь хэр хариуцлагатай уулуурхай компани бэ? Уулуурхай бүхэл компаниуд өндөр хариуцлагатай байхыг хүсэж Тэрний хандагаа бүх журам дүрм бүх юма тавьж явдаг. За 2019 онд бол манай компанийн хувьд бол нэг том зүйл тохиолдсон бол дэлхийн одоо менежментийн нэгдсэн стандартт шилжиж чадсан компани болж хувирсан. Монгол анх удаа. За энэ бол үйлдвэрлэл үйл ажиллагаа. Одоо энэ олборлт гэсэн үг тийм үү. За хөдөлмөр аюулгүй байдал, эрүүл ах уу, байгаль орчин гэсэн гурван цогц стандартыг бид нар 2019 оны 9 сард Парис хотноо гардаа авсан байна. За энэ менежментийн нэгдсэн стандартад шилжих ажлыг бол Эрдэнэ төрөлдөр оюутлагаар бүх компаниуд одоо NSGS гэх бүх компаниуд хангах явсан байгаа. За тэгээд ер нь бол жил гарангийн хугацаанд тавьсан шаардлагуудыг стандартын хэмжээнд бол хэрэгжүүлж норм нормтой болгож чадсаа гэж үзэж Эрдэнэс томлогоо хувьцаат компанид олгосон. Тэгвэл нэгдсэн дэлхийн стандартад ийм хүрээнд уулуурхан албаралтын ил уурхан албаралтын үйл ажиллагаа явуулж байгаа компани болсон гэсэн үг. Тэгэхээр энэ бол ямар үнэлгээ явуулна гэдэг бол олон улсаас нарчиж болно биз.
нөгөө талаасаа нэг зүйл дээр би зөвхөн хамгийн их юу гэдэг нь болгоомжлж явдаг хүн. Жижиг буураа одоо хөгжил дорой энэ улс орнууд уул уурхаан хараал хүрсэн орнууд маш их бий. Манай хэмжээний төрлийн ажилхан бүтээгдэхүүнтэй уул уурхаан одоо төрөл бүрийн үйл ажиллагаа явуулдаг мөртлөө баялгийн хараал төрцөн. Тодорхой хүмүүс нь тодорхой нэг хэсэг бүлэг этгээдүүд нь маш их өндөр хэмжээнд дэлхийд өнлөгдөх хэмжээнд хөрөнгө мөнгө чинээтэй болсон баячууд болсон. Иргэд нь бол яг боловсролын төвшинч, ядуурлынч тэр хэвээр байгаа. Эндээс бол манайх бол маш их зайтай явах хэвээр. Тэхийн тулд энэ олон төрлийн стандартуудыг олон улсын энэ хараат ус стандартуудыг нэвтрүүлэх нь бол зөв ёсных. Тэрч учраас компани хараат ус компани болж олон улсын томоохон хөрөнгө оруулагчдын хөрөнгийг татаж оруулж ирж хяналтын орчныг бас бий болгох ийм боломжтой. За бусад төслүүдэд бодвол манай компани бол давуу байдалтай. Яг 100% төрийн өмчит компани. Тэр дотроо 85% төр, 14.7% иргэд байдаг учраас өнөөдөр иргэдийн өөрийнх нь хараа хяналтанд байгаа компани байхгүй. Тэрнээс нэг гадны нэг нөхөр хөрөнгө оруулж орж ирээд энэ компанийг өнөөдөр ийшин тийш нь зардлын өсгөөд ч юм дур мэдэн мөнгө хийгээд явах боломж энэ компанид байхгүй болсон. Тийм учраас арт түмний компани нь сонгодог утгаараа бий болсон гэж ойлгож байна. Тэгэхээр арт түмний хараа хяналтанд байгаа. Цаашид ч гэсэн дараа дараагийн ер нь бол улс төрөөс маш их хамаардаг гэж түр хэлсэн шүү дээ тийм үү. Сонгуул усны дараа засаг байгуулагдаж засаг болгон ашиг сонирхлоо шингээх гэж үздэг. Иннээс хараат байлгахын тулд нэгт энэ олон улсын хараат байдал, олон нийтийн хараат байдал. Энэ олон улсын болон олон улсын нь одоо энэ IP гаргаад хийчихнэ. Олон нийтийн хараат байдлыг нь бид нар бий болгож чадсан. Өнөөдөр хүн болгон энэ компанид сайн байвал сайжилж гээ, муу байвал шүүмжилж гээ. Муу үтгий байгаасаа гэж бодож гээ. Үнээс муу байвал бүр их шүүмжилнэ. Тийм учраас үнээс сайн байхын тулд санаас сайн байхын тулд менежментийн баг одоо хэвээр өгтөл зүтгэх үүрэгтэй л болчиход байгаа. Тэгэхээр маш том олон нийтийн дунд хараа хяналтан дотор байгаа энэ компанийг удирдах байгаа гэдгээрээ өөрөө өссөн өсөөгөө толгойд хэрэгж байгаа хариуцлага болчиж байгаа. Ингээд нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч уулзсанд оролцсон танд маш их баярлалаа. Таны цаашдын ажил болоод амжилттай өндөрөсөн баярлалаа хүснээрээ. За баярлалаа. Та бүхэн анги нэвтрүүлгийн төсөлд манай Эрхт Монгол медиа группс эрхлэн гаргадаг Жендас төлөвийн сүүлийн дугаар анаа өглөөний сонингийн өнөөдрийн дугаар. За хэл. 7 өдрийн тойл сонингийн энэ 7 өдрийн дугаар. За хэл. Зоо асуулт нэвтрүүлгийн манай энэ өдрийн дугаар энхөө өндөрлөж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Эрдэнэс Тавталгаа компани гүйцэтгэх захирал Гавай Хүрлцээр зорслоо. Та бүхэнтэйгээ дараагийн нэвтрүүлгээ эргээд уулзлаа. Түр баярлалаа.